It's a coffee drink, usually. Тэгээд нэг амттай үзэг цагтаа гөрөлцөөсөн. Өнөө нэг талхад хийж байгаа нүлээ амдоо. Тэгээд хэдэн сарын өмнөс нэг клуб байгуулъя. Залуучууд нэгдэе, захны залуучууд нэгдэе гэдэг нь санаачлаг гараа явна. Энэ санаачлаг маань 2-3 удаа явуулсан хийгдсэн байгаа. Тэгээд нууцлуудаар ер нь явсаар байгаа тэтгэлээ нэг Ахтиусны байгууллагатай болон юм шиг төрсөн. Тэгээд энэ шийдэл маань бол хэрэгжээ. Одоо Ахтиусны бүрэгтэй, одоо бүтэцэн зохион байгуулалттай ийм клуб болон одоо бий болсон байгаа. За клубийнхаа нэрийг бид хамтдаа нэг цахим гэдэг нэртэй клубтэй болъё гэж хамтдаа ярилцсан сонгосон. За одоогоор бол яг эцсийн байдлаар логог боловсруулсан. Тэгээд тохироо байгаа. Гэхдээ бол ярьж байгаа нэг ийм логогоо байж хаа өйтрөл дондаас сонгоод нэг юм логтой болчихсан юм уу шигтэй байна. Өнөөдөр бид нэг нэлтийн үйлчлэл хийж байгаа. Тэгээд өнөөдөр юм уу тэг нэлтийн үйлчлэл хамгийн гол зорчин нь санхүүгийн цэгээс суулын зохиол доктор Бацрагш маань хүлц ирсэн байна. Баярлалаа. Заавал одоо өнөөдрийн үйлчлэл маань хоёр хэсэгтэй байгаа. Эхний хэсэг нь бол лекц, за тэрний дараагийн хэсэг нь клубийн үйлчлэл зөвлөлт тэгээ 2015 зохион амжилттай хийгдэх одоо бүсцэн хөрөнгө оруулалттай ажиллаж хийгдэх ийм ажлуудыг хэлцүүлэх болон нэрийн онц сонцгийн ажиллагаа гэсэн хэсгүүдээр явагдана. За одоо ингээд нийтийн үйл ажиллагааны дууц ажиллах одоо хэсэг ирж байна. За энэ дууц ажиллах үйл ажиллагаа нь жаахан онцлог байгаа. Бид улаан сонцгийн шат дууц ажиллаж байгаа. Шат дууц шарамны тухайд яасан гэсэн бэ гэхээр ер нь Монгол улс маань бол тэгэхээр яг одоогийн байдлаар хоёр хэсэг болж байна. Нэг нь бол голцоо улаан буюу даатын ном. Нөгөөх нь цэнхэр буюу арчсан ном бай. Бид нар болохоор манай клубын нэг зорилго бол ямар нэгэн улс төрөөр хавсдаг юм. Улс төрийн юм байгуулах биш ээ. Шашны байгуулах биш ээ. Гэхдээ төрийн давмаа дээр манд 3 өнгө байдаг. Тэгээд дутчих байгаа тэр 3 өнгө нь бидний өнгө нэмж шаарныг сонгож нуулын үйл ажиллагааны гол өнгө болгож явж байгаа гэдэг өрдөж хийх зүйлээ. За ингээд туусан ажиллах үйл ажиллагаанд оролцох болцноо бачрал захирлыг аварж байна. За манай бодлогын зөвлөлөс төлөвлөж чамлсан. За манай тахин сууж байгаа хүмүүсээс өсгөөч нэг өсгөө гараад ирсэн юм. Гишүүдийг төлөвлөв. За. За ингээд би ясаар цэдэ дөрөв хүн байна. За манай зургийнч нь бол байгаа. Ганаа хатнаа устал байгаа. Офмор. Уксаа хүмүүс. Ганаа сүүнээс аваад бүх хүнд хүрэх юм. За ингээд өнөөдрийн манай профессор нээж байгаа клубын маань үйл ажиллагааны зам маань дардан энэ ариун цагаан сүр шиг цагаан байх болтугай гэж өгүүлж өгөөд энэ сүр өгөө. Оо
За тэгэхээр клубын маань яг үүсгэн байгуулах бодлогод дээр ярилцсан нэг асуулт бол өнөөдөр яг өсөлт чадвараар Монгол улсын 21 аймаг гэсэн бодлого манай Захаа аймаг нь 19 байгаад ярилцсан. Тэгээд энэ тоо бол бид нар клубынхаа нэрийг сонгоход нэлээд одоо чухал тоо болсон. Хэдүүлээ Захааны залуучууд бол аймгаа өсөлт чадвараар улсдаа 1-р байранд орох ийм амбицтэй байя, ийм зорилготой бол явсан санаа байсан. Амбиц гэдэг бол зорилго гэсэн үг. Манайх бол амбиц гэдэг нь буруу орчуулгад өгдөг. Хэдүүлээ яг энэ зорилго дээр бол амбицлах хэрэгтэй. А тэгээд тэрний тулд бид нарт үүрэг хэрэгтэй байдаг. Санаанууд бол цаашдаа явсан байгаа. Өнөөдрийн лекц нь бол санаа энэ өсөлт чадрын индекс гэж юу юм, ямар ямар асуудлуудыг индекс авч үзтээн. А тэгээ энийг бол яг Захаа аймгийн хувьд одоо энэ байраа өөрчлөх юм ямар боломж байгаа юм бэ гэдэг талаар мөн 2015 он эдийн засгийн нөхцөл байдал юу юм байх юм бэ? Манай байгаа залуучууд бүгд ажиллах гэдэг залуучууд байгаа. Тэгэхээр зарим нь удирдлагын шалтгаан байна, зарим нь шийдвэр гаргахсан байна, зарим нь судлаач байна, зарим нь одоо төлөвлөгөө төсөх боловсруулалтын хүмүүс байна, зарим нь нийгмийн төлөвлөлтөн төрийн байгууллагын удирдлагын шалтгаан байна. Энэ хүмүүс маань энд одоо бодлого шийдвэрээ яаж зохицуулж явах зохистой вэ гэдэг талаар ярих ба ингээд 3-р асуулт нь 2020 он хүртэл Монголын эдийн засгийн бизнесийн боломжуудыг одоо манай цогц зэрэг маань эдийн засгийн судлаач хүмүүстэй хаалбар яаж харж байгаа залуучууд хүмүүст хаалцах юм аа. Ингээд нэг лекц төлөвлөж өгнө. Ингээд дээр болж байна. Чаар бүтэнд нөхцөлийн нэг дэвшүүд харин толгой байдлаар энэ шинэ толгой байдлаас эхэлж өгсөн юм шиг байна. Тэгэхээр энэ нь тэгээд байж чинь таар үүдээ. Тэгэхээр сэтгэлийн ха болга нэгтэй энэ осад байгаад үүч чи таарлаа хийх дүр. Амрын аргаар энэ сэтгэл хөдлөл болж төсөх таавч та дэлтэй сайхан авч явалтаа хүлээх ёстой. Тэгэхээр бид өөрсдөө хийх ёстой. Бид багшид хараад нэг гоо. Тэгээд төр үсгийн одоо сэтгэлчдийн хараад нэг юм шиг байна. Бид өөрсдөө яаж хийх вэ? Сэтгэл зүйн дөрөв асуулт мэдсэн. Арон толгой байдлын жагсчжээ. Одоо энэ өршөлтөө нэгтгүүлэх болоо. Амбицтай байгаа гэхтээ. За дараа нь энэ бол энэ байрыг өгсдөх хэрэгтэй. Яаж хийх вэ? Дараа нь 2015 онд хийх гэж байна. 2020 онд. Тэгэхээр бид 2020 онос эхэлсэн. Ер нь Монголын Монгол улс гэж ямар гэж улс юм, өрмөц улс юм. Бидний энэ хөгжлийн боломж гэж юу байна? Эхлээд жохон түүхийн юм хэлээ да. Та бүдээр мэдэх бол Английн, Британийн одоо Рахмон Англитэр хүний генетик тайлал нэгээр улсаас бүтэлттэй үссэн гэсэн үг одоо юу хэлсэн байгаа. Тэгэхээр Африкийн төвөөс үссэн энэ Homo sapiens гэдэг нь аль үлдээр явдсан сармагч хэсэг юм. Тэд бүлэг болж хуваагдсан нэг нь араа дундтаа сармагчаа төв аж Монголын хотод олон жил байж байгаа тал тал гэж явсан хүмүүс. Америк руу явсан. Тэгээд хамгийн дундтаа сэрчлээ. Тэгээд дараа нь хүмүүсийн хөрөнгө гэж одоо их судлагдаад байгаа энэ үед бол асар их том эсвэл дагуул альч дагуул гэсэн үг чинь амбилийн төлөвчлэлтэй айж амжих уу энэ үйл явц бол энэ хөдөлгөөний энэ хөдөлгөөний хөдөлгөөн бас их өөрчлөсөн дэлхийн даяар бол роминг зөвхөн зэмтэн бол хөдөлгөөнийг роминг аваад цаг үеийнхээс болохгүй илүү тэр роминг болон чин төрөлхийг зогсоосон комос мохчод яг үтчихээ хүмүүс. За тэгээд тэрнээс хойш бол нэг хэсэг тавч бодож явж байгаа.
одоо Чингис хэн залгсан. Тэрний дараа нөгөө бүгдээр нэлээ дөрөв. Эсвэл баг үстний хооронд арчигдах бохирж байж байгаа. Ингээд зэрэгсдэг. Одоо мэдэр магадгүй уусаад ирэх төрж иж магадгүй. Гурван саяла явж байсан. Тэр юм боллоо. Ямар их одоо урт уурал түүхийг дайчилж өнгөрчтэй. Тэгээд өнөөдөр бид сууж байна. Би ч үгүй хэлэхэд яг хүн төсөл болдог гэдэг үгээр чухал. Захам гэж ярилгуулах. Тэгэхдээ та эхлээд Монгол гэж байсан. Би зүгээр нэг аймагуудын хооронд өрсөлдөж гэж ордуугүй. Яахан гэж хооронд өрсөлдөж. Нэгдүгээр үүсний ахан аймаг өрсөж гэж. Хамгийн сүүлд Монгол өрсөж. Яахан. Эсвэл томдлоо тарсан байшин байн амсгалтай. Бид нэр дундуур нугаараа яаж чанаа. Юм юм нас хол. Зиюмж алах гэдэг. Чалинчлаас тав яадж байгаа. А зүгээр усаа байнгаа хөвчүүлийг гэдэг бодолсан байна. Тэгээ хөвчөж байгааг нь хэмжих бол ингээд үзүүл гаргаад явна гэдэг байж болох юм. Эхлээд та бүхэн бол Монгол улс гэж юм дэлхийн олон улс орны дунд дээр нь ямар хөө байсуртай байдгийг байх ёстой гэдгийг түүхээс эхэлж хараад соёл боловсрол өнөөгийн ахлах амьдралаа авч явж байгаа байсаа газар нутгаа хараад дээд доох баялагыг хараад тэгээд дээрээс нь байшлаг хараад тэгээд өнөөгийн ертөнцийн болж байгаа үйл явц энэ барай байсан нэг бид чиний нэг харж тайж мэдэх хэрэгтэй өөрөөр геополитикийн үүднээс харж байгаа. Тэрний дараа энэ бусад улс орны хүчин чанар юу болох байна гэдгийг хааж үл бидэд ажиллах боломж олгож байгаа шээ. Бид ингэвэл хүч хийх юм байна. Монгол улсын энэ хүчний дараа айн томчлаас. Тэгэхээр та нар ингэ санаач чинь гэдэг нь юм хэ? Харагч байна. Аль оноос үн яриадсэн дараа шиг цаг хугацаа болохгүй байсан бол өнөөдөр тохиолоо. Ерөөлөөр ч юм шиг 17 нас өгсөн юм даа. 17 нас 69 сар гэдэг шигтэй. Тэгэхээр хийхгүй байгаа юм шиг. Нэг хоёрдугаар нэг клуб гэж байгаа юм чи таарах цогт газар та байх. Бид тэгэхээр таарахдын клуб гэж байна энэ өрөө болгоё. Энэ өрөө байж бол энэ ажилт байгаа чөөхөнтэй юм одоо оролцсон наа зөвлөгөө манай юусын давхар байна дээр кивэд тийх тохиолжтэй. Тэгэхээр манай сумын нутгийн зөвлөлтөд тохиолжтэй. Хайртай арай сумын хатаг чийж жолоод бас хайтаа. Бүр том 4-500 хүний бол зөвлөгөөний том цаар. Тэгэхээр клубын нэгтэн байр сан хайж яваад хэлбгүй чи. Түрээс мөрөс гэж авахгүй. Яг үүний одоо бүгдийг сахгүй ямар ч үсэн. Би энэ байгаа цахтай би дэшиг мөд явахгүй. Энэ сургууль маань төрийн өвч байж байгаа. Тэгээ төрийн бос хэлбэртэй шийдсэн. Ашгийн бос хэлбэртэй нэг хоёр шийдсэн. Тэр үүсгэн байгаа би өөрөө байгаа болчихсон. Энэ насандаа гэдэс явахгүй. Тэгээ учраас клубын нээлт энд хийн гэдгийг бэлгэдээд клубын байраа энэ болж байгаа. Аль ч ямар ч юм би танд гаргаж өгнө гэж байна. За энэ хэдүүлээ энэ Монгол улс гэж бүх төвөөр царсан хар их байдаг. Тэгээд энэ зүгт ийм нэг нэлээг алсаасан. Ер нь
дэлхийн ертөнцийн энэ хөнгөлдөг амьтан үүсэл хэдэн жил болсон. Яаж үүссэн бол би бол одоо тогтоо биш наа. Тэр нэгээс олдсон хамгийн эртний хүний одоо үснээс хэдэн ДНК-ийн шинжилгээ хийж гаргасан шүү дээ. Тэгээ одоо тайлбаргүй юм энэ амьдрал зэн яаж бий болсон. Дайрны онцоор үүсэж ингээд асар том дэлбэрэл бий болсны дараа тоосчсууд өвсөсөн ба тэг гэрэл хийсэн ба тэгж амьдрал бий болсон. Тэгэд хөвшил хөвж бий болсоо гэдэг онд байдаг шүү дээ. Тэр ондоор бол хүн болгосон хамгийн ойрын төрлийн шопносыг үүссэн. Авто тали өөр бас өөр үгүй өөр гэж магадгүй. Одоо бол бид та усыг тайлж чадаагүй бас усны юм ба. Утгач гэдэг. Тэгээ энерги шинж хөл бид та хүмүүс дээр үү. Энерг магнаар багнаа ирчихвч. Энэ ирчихвч бид бас бүгдээр ирчихвч гэдэг юм байхгүй яаж өндөрлөө зарлах вэ? Ирчихвч байхгүй байнд организм бий болохгүй шүү. Чи хүч байж ич амьгүй юм амьтэ болгож амьдрэх бий болсон. Тэгэхээр зарим одоо таа хүчийн таамагдууд сонссон ба. Өөр газар байсан соёл бэлэншлийн янз бүрийн соёлын баялалтад хаад ирсэн одоо энэ дэргийн нэгэн индустричлсэн байж байна. За тэр бурхан авчирч яаж шаа зарим юм бол ёо грек гэх маар грек үуч нь одоо тэр руутал ингээд алдартай шууд байдаг шээ. Тэгээд чинь бид чинь одоо бидний энэ болсон амжирсан гэдэг. Тэгээд бидний мөнгө үүсгэхдээ зэрэг ийм том амартай, айл том амартай, сүултээ тийм одоо төрстэй зураг, арил, хөл идэл, эхний хэдэн ам, арын жилийн өмнөхийн болдог маш их байв. Тэр би хийдгүй. Би таанд хамаагүй төвчтэй. Энэ сүлттэй байсан гэж байна. Таанч жишээ сүлттэй. Ийм нүдтэй бохон бохон эндээс ирээг бохоо гэсэн. Бидний байдал гэдэг одоо энэ шар үгийг одоо ирэх хилдэг бүгдийн гүн ухаан бол өөр үздэг шээ. Бохон гэж ингэдэг байхгүй. Бурхан болсон өөр хүний дотор байдаг. Хүүхэд төрөөд гараад ирэхдээ бурхан илч байдаг. Тэгээд харин хүмүүс ингэж нээж нээгшиж ингэж цөр болж амьдрахдаа амьдралын төлөв төвчлэн явж байгаа чөтгөр болж хөвдөг юм аа. Тэрс энэ тэндээс ирсэн гэсэн хөөрөнгө ярьдгүй. За тийм амьдрал хаанаас үүссэн бэ гэдэг ингээд бид бодлоо. Энэ амьдрал гэдэг чинь юу юм бэ гэдэг хэлээд ирчин хүч нэг юм байгаа ч тийм ус гэдэг юм байгаа. Тэгээд энэ амьгүй юм бол хөрс шоо. Тэгээд цаг хугацаа гэдэг юм байна. Хөөх юм цаг хугацаа гэдэг эрэг дэлхий гэдэг бидний өдр өнгөрсдөг өглөө өнгөрсдөг одоо ингээд цаг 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 гэдэг юм аа юу түүх өнгөрсөн үе гэсэн. Тэгэхээр өнгөрсөн үеийг энэ олон жилийн одоо хүн чанарын зүй тогтлыг энэ хааж ойлгож байж өгсөн байх. Би тэгээд ер нь энэ талаас нь таа гэх сайн хандж хааж бай гэж би хэлэхэд байна л да. Тэгээд би энийг одоо юу руу холбох гэж байна вэ гэхдээ зөвхөн Монголын газар нутгийн онцлогтой холбох гэдэг. Тэгээд захны газар нутгаар. Монголын газар нутгийн үүднээс шалгалт араа босгалтай дүндүүдтэй зэрэг хэвээр хайлт Монголын улсын гол гэж нэрлэдэг асуухийн чүл байна. Энэ чүл юм яаж бий болсон? Тэгээд энэ чүлээс хойшоо явж байгаа зэрэг ингээд сэгийн тайр бий болчихлоо. Ингээд нэг юм сайн чүл тагт. Баруун талаараа болохтай зэрэг энэ хэмсай хэмнэн тэг шинэ дөрөв тэр нь алтай дөрөв гэдэг өөр үсэл багтж байна. Тэгэхээр энийг ингээд хараад байхдаа энэ юу ч юм
ажихгүй тохиромжтой бүлгэс анх хүрэх. Эхлээд өөрийн одоо анхны ажил төрх хэмтэр харуул анх хүрэх. Тэгээд хамгийн амархан агнаад тэгээд ичдэг удаан ингэж болох юм гэдэг бол заавар байсан. Тэгээд та нарын арсын зарын ордуудыг хараад Африкаас гараад Монголоос ч одоо тийм хошоо явахгүй далиас гэж явчихдаг шээ. Тэгээд чанг уурын удаатаас хамаарал заавар нүүсэн, заавар гараад хүн нүүсэн гэж хэлсэн. Тэр чинь ордуудаа нийлж байгаа Холливуудын кино шээ. Яг л хэлж байна. Монголын нутагт энэ ямар нэгэн тохиолдолд гэхдээ зэрэг энэ бол төлбөрийн дараагийн зэвсэгтэй амьтан амьдрах туйлын тохиолдолд халамж байдаг, хад тасгалж байдаг, ой болж байдаг, хээрж байдаг. Тэр учраас ан амьтан их байсан. Энд бол анчин гөрөөч юм байсан. Анчин гөрөөч гэдэг маань бол яваалдаг юм. Малыг одоо зэрлэг амьтдыг гаршуулж тэгээд тэрний хашиг шимээр альж энд бол ягаадч газрын одоо юм тарьж ургуулж тэгж амьдэрдэг соёл юм шиг. Тийм амьдралын хэв маяг тогт харахгүй байхгүй. Энд бол ерөөсөө нүдгийг мал ажихгүй байх. Хүндээ тохирч. Гэхдээ нүдгийн мал ажихгүй гэдээ харахад зэрэг бид нар одоо цаа гэдэгтэй юм. Ялангуяа ямаа гэдэг байхгүй. Ялангуяа зэрэг нэ ата туулаа муулаа гэдэг энэ урамдаан хаалтдаг амьдгүй бол энэ чилжилтийг бий болгож байна. Та нар одоо арабын хойтлын нүүдэлч тэгчэн дандаа нүүдэлч гэсэн. Баруунхан бол нүүдэлтийн соёл хэрэгс гэхэд дандаа араб арабын хойтлын нүүдлийн соёл хэрэгсийг хаадаг. Тэнд юу байгуул нэг өхтөө тэмээгээд одоо хөртлөө юм ачаал хэдэн ямаа ганц соёл хойл байдаг ба. Тийм л адил шээ. За хүртээ үү байна. Тэгтээ чөлх нь бол тэгж бий болсон шүү. Хятадын сурууж өчгөл байдлаа энэ цагаан хайрныг ямаар өгсөн. Ямаар одоо устдахгүй болохгүй нэ. Тэгээд энэ ихчлэл бол энэ соёлыг шиг нэг мөксөн соёл ирэх шиг бол тэр ганц хоёр тэмэгтэй ганц хоёр хүртэ болцоо ямаа даван байсан ийм сүрхтэй. Тэгээд нэг их хол нүдтэй тэр их цөөхөн. Тийм одоо соёл иргэн шиг бол энэ өнөөгийн энэ байгалийн тогтцыг бий болгосон юм шиг байна. За тэгээд тэрний хойно болох гэж арай өөр нүдтэй гараад ирсэн. Тэр нөгөө гэхдээ зэрэг хонь даван байсан. Тэгээд таван хүшүү малтай. Тэмээн бол одоо тэмээний хэрэгсэлээ гүйцэтгэдэг. Морин болохлээр зэрэг холбоо харилцаа интернетээр гүйцэтгэдэг. Хорин болохлээр зэрэг хамаг өвлийг даах, идэж хүмсхоо, тэр орон бүх юм болдог. За тэгээд цөөх том хөр. Иймэрхүү одоо ажихуй их гэдэг нэг хэсэг үе хүмүүс өөрөөр байгаад гэлтэлээ яваалсан. Тэгэхээр зөв хүмүүс чинь бол тэр тар бүс бүрдэн өсөж байгаа юм хэрэгтэй. Тэрийг хийдэг хүмүүс нь яддаг байсан. Тэгэхээр урагшаа очиход зэрэг хав. Хавын аюу тарчих цагийг дуусан гуудны ногоо гарын гуудны наадам хийгээл шүү. Ан хийгээл. Тэгэл ирчүүд нь болчин шуусаа чангалаад адуу нутгаас зэрэг үс үлдэж анд явж хоргож байгаа тэгэл юм уу хэдтүүдийг ногоогоо гараад дуусгаад зэрэг 9 сар болчих. Хамаг юм нь болоод болчихтой. Хөнөөдөр чи морьд байх болохтой зэрэг энэ хойноос 9 даваар шүү. Одоо монгүү гэж хаанд чинь хойд төхөний зэрэгүүд сан ботгосон. Энэ хойдгийн зэрэгүүд хүшээ хамаг юм аа гэж. Тэг яах вэ гэдэг үеэрээ өргөлчих. Үсэр гооч гэдэг одоо нуруугаа бүгдийг л хоолоо зогтуулаад арай ч хураах гэж хулаалаад байв яах вэ? Тэг бид нар бол бас тэг тийм зэрлэг хүмүүс шүү дээ. Тэг бид нар бол ер нь хүн чанараараа бол бид нар хэлтгийг хэлж ингэж
одоо зөвшөлтөө өргөнтэй хамгийн доорх үзэн ядад байж болохгүй юм аа. Бидний хэрэг тэтгэр үзэн ядад ч юм аа. Тийм учраас нэг том байгууллагыг байгуулсан. За тэрний дараа бол үнэхээр том юм өөрчлөлтүүд гарч ирсэн. Энэ хүмүүсийн үйд одоо байгуулагдсан том байгууллага шүү дээ. Төмөн гэсэн цагаа юм. За тэгээд тэр үеэс эхлээд одоо юу чинь харга барна гэдэг чинь. Цай хэрэгтэй таардууд муу янз бүрийн хэрэгтэй өөрсдөө хийж чаддаггүй. Тийм учраас зүүн тийшээ байх юм шиг зүүн тийшээ яваад очиж чинь далайн тэгээд хуцаа хөрөнгө гэсэн. Тэгээд үнэ үлдсэн одоо хүмүүсийн одоо бидтэрийн сонгосуудтай хэддийн юу нэ Японы хотлын мунчихан бол дандаа бараа хамаатан юм шиг. Тэгээд тэр үнэ үлдээсэн. Тэгээ болохоор байхаар зүг баруун зүг явсан. Баруун зүг яваад хамгийн цааталд очисон хүмүүс нь бол шивээд үч. Шивээд бүр бидний бас л ахгүй байгаа нэг хилний гүрэв багтдаг. Викингүүдгээ тагаж сонссон бах нь Европод орсон нэг байхлаа. Хоньны нэхийг алдасаа харуулад өмсчдэг. Тэгээ зэрлэг. Тэгээ тэр Англи, Мангал, тэр Герман юм аа хэдтэр ч юм энэ нөгөө хятадуудыг бач цусын айлтдаг шиг бас цусын айлж ирсэн. Тийм зэрлэг юм хэрэг байхгүй. Тэрний Британи, Америка нэгдэр дотторч гэсэн бидний одоо ДНХ хөөрхөн зүгээр юм яваж байгаа. Чинг сарны одоо гээд бодсон бол дэлхийн 200 сая хүн байж байгаа гэж яриад байгаа шүү. Чинг сар нь бүр сүл юм шүү дээ. Арчин юм байна. Бидний нэг тэгээд тэр том бүмдлийн хамгийн цаатал нь бол шивээд үссэн цаашаа далайд ингэж байсан. Наашаад Финланд, Эстон, Украин, Польш болон Ястуу байна. Тэгээд Өнгөрөө, тэгээд энэ төр дундад Аас бичгтэй бидний хамаатансад тарж явсан юм. Эхэж зэрэг аргагүй хэлдэг бол бидний шүү өөрөөр хэлбэл харагдгийг. Бидний одоо их хамгийн сүүлийн үс өмс төрөх гэж байна. Эхэж зэрэг үс төрөх. Төрөх бол төрөх үндэстэн бол бас Монголын гол байна. Монголын энэ байранд бас байгаа. Бүх газар байна шээ. Төрхийн одоо энэ олон хөшөөрөнд хаасаг байдгаар шалтгаатай. Эхэж зэрэг явсаар байна. Одоо тэрхүү стратегийн байдлыг эцсийг авч ирсэн. Түркт очиж үтсэн хүн бол ер нь тэр усын нэг сум байдаг шүү дээ. Юу гэсэн шахсан чаттуулаа байдаг. Дүсиан таяа. Европод бол тэдний ерөөсөө хөлийн шүү. Итали улсуудын манай хамт биш. Одоо бол Европын хамтарч хийсгүй. Европын хамгийн их хүнтэй хамгийн том гэдэг нь Европ даяараа бүгд Европын хатаг гэдэг хочтой. За тэгэхээр ийм их үе ийм одоо юу байна? А хатаг гэдэг улс бол эртний соёлтгүй. Бидний хажууд нь соёлтой хүмүүс шүү. Бидний өргөнхөн зэрлэгүүд ухаар тарайч хүмүүс. Олон зүйлийг бий болгож чинь юм яг юм хэлэхдээ бий болгосон юм. Бидний дээр бичих хэрэгтэй. Би өөрөө ямар ч хэлтгаар л байх гэдэг. Гэхдээ манайх энэ хэлтийг юу яадаг их боо гэж байдаг. Тэнийг дэмжиж болохгүй. Хойшоо ингээд харахтай нэг Сибирийн энэ тайланд ч ерөөсөө орсууд байхгүй шээ. Орс гэдэг үндэстэн болоо тэр Архангельскийн хоол цагаат гэсэн тэнд жижиг арал дээрээс үүссэн жижигхэн ястан. Уршаа бүрж орж ирэв. Уршаа байгаад. Тэгээд жинхэнэ алтан ордны үе улсын үед бол Батхаан одоо гүнж мүнжээ өвж татуу өвж тэгжиж сэргэж гарч ирсэн улс. Хятадыг бол олон ууч улс байх хэрэгтэй болж гарч ирсэн хүн бол Хөвлийн хаан. Хөвлийн хаан Батхаан хоёрын ачаар юм дэлхийн хоёр том гүрний бий болж ирсэн. Толстой нэг үгүй гэдэг юм ингээд Орс гэдэг хүнийг
уран байжгаар цаанаас нь татаа Монголын даа гэх юм аа. Тэгээд Орос гэдэг нь ингээ хараад юм дэлхийн юм бол бүгд хөрч зөвлөлтийн иргэн гэдэг юм. Тэр нэр томьёо гэсэн юм байдаг. Мөн чинь үндэстний юм байл. Хэн гэж хэлэх юм? Тэгээд ийм нэг тийм хоёр том гүрний дунд бид нар одоо ингээд яг нэг хоёр талаас хацах гэж байгаа юм шиг хоёр том хамны дунд ингээд үлдсэн хоржоо явагдав. Би шин түүхийн яаж тусгаар тогтсон юм бол тэр нэг юм бол таарах уу? Сонсож үзсэн ба. 11 онд бол манч хаа омхот нь шууд хоттос цаагаар заалдаг авсан. Тэгээд хатдууд бол Монголын өөр нутаг гэрсэн гэдэг нь юу вэ? Манчжийн гүрэн гэдэг нь хятадын улс байсан гэж үздэг. Хөвдөө хааны их Юан улс бол Монгол одоо хятадын эцэг гүрэн гэж үздэг. Яг л үүнд их дийлэнх болох нь тэр нэг хань үндэстэн учраас. Тэр манчууд бол бас хөвдөлцөн зөрчлийн алтан улс гэдэг нь манчууд тэгэхээр энэ бол бас монголчууд гэдэг бол бас бодож хамгаалсан тийм хөвөл цааш гаргаж ирсэн. Цагаан хэмээс хойш хятад хүн юу ч үсч болохгүй. Хятад хүн монгол авгаар бол болохгүй. Тэгээд бас олон юм гаргасан. Харин бидний юу болов юу гэвэл манжин дарал гэдэг айхдаг юм байдаг шүү дээ. Амар гэдэг нь юу гэж оруулаа хийсэн болохоос биш. Манжууд бол одоогийн бүр Монгол ам Монголын нийлүүлэлт хятад уус хурхгүй гэдэг бодлогыг байрж байна. Яг л тэдгээр бол энэ хан үндэстэн гэдэг том үндэстний бодлогыг ойлгож байна. Тэгж учраас одоогийн төрийн далбаатай цаг дундаа том таван хөшүүн бол хан үндэстэн, хойсон дөрвөн жижиг таван хөшүүн бол нэг нь Монгол шиг, нэг нь Төвд, нэг нь Шинжаан уу. Нэг нь Өвөр Монгол. Нүгөл наар Монгол байхгүй. Жоо бидний отог гэж үздэг. Тэгвэл одоо бол бид нар тэр бодлого барихгүй, барихгүй гэдэг нь бол заалаад байна. Бид нар бол бас ингээд боо байдс тарай байх юм юу байхгүй. Тэгвэл жижиг үндэстэн хүн энэ том үндэстэн дуус хайвал гэж би тэрнээс үүж болгоомжтой. Орос үндэстэн гэдэг бидний бол уурсах гэж явахгүй хэзээ ч аа. Тэгэхээр тэргүй өөрсдөө би нэг бий гэж хэлж байгаа юм. Хоёрдугаар эдний улс гүр юу байдг юм гэхээр одоо Великий Русь гэдэг Монгол Орос одоо хүчрэх гүрэн гэдэг ингээд тэр нэг том амбиц байгаа. Яг түрүү дэлхийн хоёр дайд ялагчлууд гараадсэн. Тэгээд тэр ч юм дээш энэ хамгийн гол арга гэсэн учраас бид нар өөрөө дэлхийг залдаг ус болно гэдэг. Энэ айхтар энэ бодлого бол аюултай. Хятад бол тэрхгүй байгаа. Тэгэхдээ бид бол дэлхийн одоо асар дэлхийн бодлогыг жолооддог юм ус байх хэрэгтэй. Тэгээд Америк, Европ, Японы эсвэл энэ хоёр бол нэгдэг юм процесс явагдсан. Тэгээд тэрийг шахаан хамтын ажиллагааны нэг юм гэж нэрлэв. Монголын ор гэж хаадаг байна шүү. Та нар иши орчин бол та нар нутгаар хин оолоо тавина. Манай бол бас гомдтой ажиллах цаг байя. Тэгэхдээ та нар тавиад өгч хэл гэж бодоод та. Тавиад өгч хоёр талаар явж байх хэрэгтэй. Тэр юм бол гомдтой тэр юм. А зүгээр яг ч нөхцөл үүднээс аваад болсон энэ газар явдаг тэмүүл бол энэ алтан бүлэг замын үүднээс явдаг энэ зам чинь хамгийн гол Европын хятадтай холбогдох хамгийн гол хамгийн хямд зам. Гарцаа байхгүй эдийн засгийн утгаас нэгэл явж таа. Тийм учраас алтан бүлэг замын үүднийг холбосон олон улсын H3 гэдэг хурдны зам байгуулах ажил болгоё хийдэг хэсэг нь араас хийж байгаа шээ. Орсуу хүн замаа хосуулгын цахилгаан үүднийг хэлж байна. Төвөөс бишдээ нэг мэд гэдэг голтой бол эхлээд чинь ингээд хөгжилтөө гэдэг юм дүр мартаж байгаа. Харин энэ зам бол өөртөө хийдэг. Тэгэхээр энэ зам
Төмөр зам гэдэг маань 2020 онд бий болох үйл явцтай. Энэ нь бодиттой хоёр улс орны хооронд аалгуулах. Энийг бидний юу өгөх юм гэдэг нь дүр бодож байгаа. Хоёрдугаарт нь хятад улсын бодлогыг ингээ харахаар зав. Хятад улс бол дэлхийн одоо ажил төрчсөн том гүрэн. Тэр нөгөө та интернет одоо хөтлөг юм уу шүү дээ. Залууч юм гэх юм. Билл Гейтсийн цаана харьцуулсан тоо байсан шүү. 20-р зууны турш 100 жилийн турш Америкийн нэгдсэн улсын хэрэгжсэн бетоноос 1.6 дахин их бетоныг хятад улс сүүлийн 10 жилд хэрэгжүүлсэн гэж байна. Амар тав бол. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр хятад улс бол асар их хүтэн байгуулалт явагдаж байна. 1.7 тэрбум хүнийг Ондоч ийм одоо чинээлэг хятад болмоо хятадын өрөөдөл гэж ингэж тамьяалдаг ш. Таны ингээ хятад улсын дээр бодогдчтай манжин даалгавар 200 жил болсон. Тэрний өмнө Хулай хааны одоо иргэшээл байдаг байсан. Тэрний өмнө хүмүүс бас өгөж дээлж хамгаа болоод байсан. Тэгээд дараа манжин даалгавраас гараад дараа цаанаас Японд ороод ирсэн ш. 50 оны хүртэл өөрчлөлт нэг хятад гэдэг ус үүсэж үеийн хэдэн үе өнгөмөр өргөж одоо даалгавар зовлон болчихж байсан. Тэр учраас хятадууд бол IT зүйлд бодлого байдаг. Эзээч дайж батж байгаа. Дайж батсан түүхэн металлуу дайсан юм. Цаа металл болдохгүй. Монгол дайсан тэр сүсэж яваад орж ирсэн. Бид нар одоо хятадууд биднийг л яах гэж байна гэдэг нь болохоос хөрх хямдд манчин ус гэдэг чинь бол хятадын одоо ус байсан юм аа гэсэн чинь одоо энэ 10 хүртэлх нөхдүүд тусгаарлах чинь одоо яадах юм гэдэг. Тэгээд та нар тэр 14, 15, 16 ус хуваах тэр багийн дайтисын үүдтэйгээр одоо телевизээр нэг яадаг шээ. Амар байтал юм баг өнгөсөж хэрэг бийж мэж болох юм. Өсөн хайчих шиг байна. Тэгээд одоо яг чи тэр бодлоо яа. Энэ хүний бодлоо бидний тахиг угаац. Бид нар бодит үнийг харах хэрэгтэй. Фэнтези хэвчтэй энэ бодлог энэ нэгийг ингээ харахаар зэрэг яаж нэггүй. Энэ хідэн одоо үеэр хідэн 100 жилээр зогсож үлдэж даас хідэн зурсан хэвтийн хард яаж байгаа нь сайхан болно. Хятад улс шиг хизээж эцсийн төлөвлөх бодлого явуулахгүй. Тэгтээ зөвшөлтөө маш их хөрөнгө зарж байгаа нь юу гэвэл бидний дахиад шин нэг одоо хүч хин нэгний одоо хүчин мөхс гэж дахин нэг даалгавар зовлох юм гээд чуламаа гэж нэг хэлээд байгаа. Тэр бүгдийг таа. Тэр усын төрийн тэрбүү, тэр усын яаж ч бодлогоо саагаад Оросын холбооны усыг танаа хараад сайн бодлоо үзэж бол улаан үгийн хүч хэрэгцээ гарч ирснийхаа дараа шууд кремний болоод үзсэн. Крем татаарч үзсэн бидний одоо үгдээ эдсэн шүү дээ. Бас л тэр хүний үеэр үзсэн. Стратеги амтгүй маш чухал газар. За тэгээд Украин гэдэг бол үндсэндээ Украинд гарч үзсэн хүн байвал батхааны гихшүүлдэг шүү дээ. Тэгээд Украинчин дотроо яг Украин Баа. Оо хэлчихсэн. Монгол хөшааны амт хүмүүс ч бий тэр хохлын гэж хэлдэг. Гэж ярьдаг хүмүүс бий, тийм хүмүүс ч бий, хоош өгч бий гэдэг хэлчихсэн тийм. Тийм учраас тийм олон үндэстний ясныгаар очиж хавхаад болохгүй. Орос өөрөө олон үндэстний ясны уурсч хавхаад. Яг дүүгүүд гэж цаагс НАТО гэж уурсгав. НАТО гэж одоо цэлгийн хүч хоёр байнг гэдэгтэй хийж байна. Тэгээд цаанаас Америк гэдэг. Тэгээд Америк Европын холбоо гэдэг одоо мундаг арийн одоо улс гүрэн одоо сайн сайхан гэдэг бас тийм биш. Үнэхээр энэ сайн сайхан бүгд ирэх чигээр харж шийдвэр ёстой хөгжил дэвшил нэг.
Гэхдээ энэ чинь залдаг юм нь юу вэ гэвэл том үндэстэнд амьсан корпорац хөрөнгөтнүүд нь залжаа бодлогыг. Тэгээд бид нар бол тэрийг бас шүтэн жишээ дагаад байх юусэн арга байх. Тэгэхдээ ямар ч байсан Орос хятадтай бодлогоос илүү сайн бидний хэрэгтэй. Энэ зэрэг ингэж баланс болж харж бид нар хараад тэгээд энэ хэдтэй нөхөлтөө гэдгээ шийдэх ёстой. Хуучин бол бид нар өө ахмаар байлаа. Орсуудыг баахан дагсан. Дараа солонгосчууд бас ахмаар очих төгсөн шээ. Тэгээд одоо солонгосчуудыг таньсан. За ер нь бол хятадчуудыг хэзээж ах гэж хэлэхгүй юм шиг байна. Японочуудыг бас арай ах гэж хэлэхгүй байна. Японочуудыг бол 74-үүд хочтой Азийн бол үзэж чаддаггүй. Энэ хот дэлхийдээ монголчууд энэ айлж бизнесгүй маша эргэдэг ус. Яг үхтүхийн хараа даваадаг хаахтай аралтай тэр тэнцэл тэр тэндээс чинь хамгийн муу ухаан санаа оноо хамгийн муу тийм арга зал тийм юм гарч ирэх байхгүй. Тийм учраас тэр Азийн одоо сүмэр гэсэн дээрх гэж ажиллах гэж байсан тэр Японы эцэг дүрмийн бодлого тэр чинь мөн хаач юм. Тэгэхээр иймэрхүү хүрээлтүүд бидтэй амьдарч байна. За Африка орчих, Африк болон Төвийн Азиудаа халаад ингээд ажил хийх хэрэгцүү болж байгаа. За Зүүн Таз болон Сирид хэлсэн. Арабын эрдэмтдүүд их өрмөц хэрэгцсэн. Бид үүнд энэ зүгээр бид хоёр бодлоо. Яагаад гэвэл Арабын эрдэмтдүүд гэж байгуулсан хэрэг юм. Терроризм хөгжүүлээд хэлсэн. Үнийх нь яс дэлхийг хадгалахтай гэсэн. Энэ бол миний зөв хөрийн биш. Энэ лалын шавшилтай бол ямар үсэг юм. Тэр лалын шавшил гэдгээр дамжуулаад чарабын ертөнцийн эх хөвгөлдөг гэж чадалтай шээ. Оо ичний олон их нэртэй байх бол ихний ямар бүхэн гарах бүхэн тааруулах ертэй байх. Эхтэй хүмүүс одоо хайшаа тугаач болно. 13 настай олон нөгөө болсоо амж болсон. Үнтийн юм чинь тэр ёс бидний чинь энэ ирчүүдийн хөлөө гэж хаач ярих гэдэг байсан чинь юм. Тэр ирчүүд нь бол тэмцэх гэдэг чинь гараад тэгсэн. Адаа тэмцээ дараа нь бол эмхтэй ч үүс. Сайн тэр нэг ноотын шахал авдаг нэг 16 настай ах. Үхтэй хөхтэй боловсролтой болгож өгөөч гэж хэлсэн шүү дээ. Яагаад тэрийг хадгалах гэж байгаа юм биш үү? Түүнээс би өөрөө тэр Аллах Аллах заа та тэгжил би бодолцох юм даа. Тийм учраас тэгэхээр энэ шашин гэдэг юмд бол бид нар их шинжлэх ухаачлал харагдаж байгаа хэрэгтэй. Тэгвэл шашны чинь цаана бол ингээд хүний зовлонгоор тоглох гэсэн түмэн язаа юм. Одоо манайд бол ингээд сүлжээ болчихсон шүү дээ. Өөрийн сүлжээ гэж би, үзмөрчийн сүлжээ гэж би юу юм байхгүй юм аахгүй. Энэ хараад байгаа би ч гэсэн үзмөрч болчмаа л гэж байна. Ерөнхийн сайхан хэлээл ингээд айл хүмжгүй шиг тарайлал байвал тэгэхээр аа мэдчихэж шүү дээ. Яг хэлчихэж шүү. Та тамиг их түүнийс авсан улаан юм байдаг тэрнээс болсон. Хайр утгалаар улаан юм болчихдөг. Юу ч биш баг. Тэгэл чинь яг юм ярьсан. Энэ баг. Бид чинь бол хүний амьдрал гэсэн таарлаа. Энэ шаманизм гэдэг чинь хүндрэлтний үеийн үйл байсан. Гэхдээ энэ бурхан шашин энэ одоо үздэг хаадаг юм үнэхээр цэцэн мэрэгэн байсан бол энэ дэлхий ертөнцийн хүн ард жаргалтай сайхан амьдрахгүй яасан болов. Тэгж нэг асууж үзэхгүй юм те. Хин жаргалгүй байгаад гэдэг нь зэрэг готхон үзэлтэй. Өөрөө өөртөө итгэдэггүй. Тэ? Одоо таны хэлдгээр юм амбицтай, зориг, хүсэл мөрөөдлгүй тийм хүмүүс л өөрийнхөө амьдралд доройтод байдаг. Тэгээ доройтод дахлаас төмөн янз муу юм л бодогдно, сайн бодогдно. Тэр сэтгэл зүйн гүч нь өөрөө ч юм идчихэж байгаа юм. Тэгээл тоглож
Тэгээ манай захнаас одоо ундах бодох туйлгаа бодлоо та гаргадаг. Энэ л ухаантай захны ухаантай. Тэгж битгий өнгөрөө. Бид нар ч ирэх хүмүүс шүү. Жирэх хүмүүс. Ахта богд очир байны тал тал тийшээ урссан тэр ус арсан үнэхээр ахсан. Би энэ ус гэдэг энэ амтыг отхон суманд очиж байгаад айлын юм үгээд лацтай уснаас авч ууч хөшин юу өгчөөр зэрэг байх гэсэн чинь уян тохиолын ус байсан. Би тэгж авах цэл ус гэдэг юм амтыг мэдэрч байсан. 2010 ш. Тэрнээс өмнө ихи амьд цэвэр үсэл авсч усэл дүүр. Тэгэхээр зэрэг бид нар ер нь бид хинбэ гэдэг хэцүү оншиж харж байхгүй бол ваа оо очир байны нутгийн хотдогтын нутгийн ухаантай ерөнхийлөгчийн нутгийн бид нар нэгдүгээр байна гэхдээ гэж дайрах нь бол тийм байх зүйл хэрэггүй шүү. Тийм байх зүйл хэ тань. Ханаа залуу хүмүүс те харин залуу энэ өглөө нэг бич иш гэж хөдлөх гэсэн ашиглах гэсэн тийм зөндөл баг тийм учраас сая бидэд тайлбарлаад байгаа түр улаан ач тал болохгүй хөвгөлж тал болохгүй шаар гэдэг чинь одоо их сайн таалагдлаа. Ийм л байх хэрэгтэй тийм. Тэр ингээд байгаа үндэстэн ойр байгаа юм одоо ингэж харцсныхаа дараа одоо байгалийнхаа тогтц байлшгийгаа ингээд харах Монголын энэ газар багддаг бол үнэхээр жоб гэдэг юм маш чухал зүйл болчиход байна. Өгөн бол яагаад энийг авч үлдсэн бэ гэдэг хэлэн зэрэг. Манжуу бол манжуу бол энэ шатд гэдэг том гүрний нөлөөлөхөөс энэ одоо манж төв Монгол гэсэн жижиг юм хамгаалчих юм байна гэдэг бодлого байсан. Ийм учраас тийм хориг шаардсан. Асууд бол тэр Петр Пэрийнхэн үед тесэлт тэр Петр Пэрийн тесэлтийч нь бий болсон хүн бол Батхан шүүд. Тэрний дараа бол үнэхээр сэргийг гэж нэг эзэнгүй газар. Тэр хүн амьдрахын арга багхгүй битүү ширэнг дотор хин амьдрах. Ийшгээ төрж орж ирсэн. Хамгийн шүү цайхны сонин дээр байсан та хитэн хонд байгаль нуурыг орсод өгсөн. Галтан босолтхан манжин эсвэл дайн хийгээд ахлах зэрэг галтан босолтхан орсоос тусламж авчихыг гэж айгаад манжийнхэн орсодоо Петербергтэй хилцэл хийсэн ба. За та нар галтан босолтод туслахгүй бол дэмжихгүй гэж амлах юм бол та нар шохоорхон байгаль орч өгнө гэж. Тэгээд тийм гэрээ байгаль орч өгчихсөн шүү дээ. Чи нэг галтан босолтын дайн чинь 1717 гэдэг байна. Тэр өгчсөн шүү дээ. Тэгээс аваадсан аваадсан одоо ямар ч байсан нэг дэлгэсэн төрөлт шиг. Ингээд морин дэлтэр байгаа тагцсан одоо монгол жин шиг тийм газартай үлдсэн юм бол үнэхээр гомж юм. Энийг одоо тэгээд буруу манай нутаг байгаль нуурмуур тэр хойдлын намс юу юм уу тэгж тэгж тэлхтэй бол хэрэггүй. Бидний бол хангалттай. Бидний газар нутгийнхаа доор байгаа баялагийн 75% мэдхгүй юм байна уу? 25% багцаал. Яг л судалгаа хийсэн газар гэсэн үг шүү дээ. Захгүй аймагт бол хэд хэдэн газар судалгаа хийсэн доор юу байгааг мэддэг. Ер нь энд юу гэсэн үг вэ гэхдээ зэрэг ийм тогтц энэний доор бол асар их баялаг байгаа ойлгомжтой. Яг л энэ одоо үлэг гүрмэл гэдэг юм. Үлэг гүрмэл гэдэг чинь одоо ихэнх нь өвсөн тэгжээлтэн тэрийгэ дагсан хэдэн мах чинь. Тэр үлэг гүрмэлийн ертөнц гэдэг чинь ерөөсөө өвсөн тэгжээл. Тэр өвсөн тэгжээл гэдэг чинь юу болж хөрвдгийг бэ гэхлээр нүүрс болдог юм, нэг болдог юм, шүр шатдаг цагаар мандаг гэдэг юм чил бий болж тэрнээс бий болдог шүү дээ. Тэгээ энд бол асар их баялаг байна. Би яг л энэ хэлэл дээр нэг байдаг л зэрэг ирчин хүчтэй гэдэг дээ шүү. Ирчин хүч. Яг л энэ арабын улс орнуудын баян чинээлэг байдал нь ерөөсөөр ирчин хүчнээс үүдэлтэй шүү.
та бол тэрхэн Баггийн бичсэн юм дээр анх тэр 1947 онд шүү дээ. Арабын Эмират улсын хаан хааныг нь хойноос нь хөөсөөр тэмээн дээрээ суугаад үйлчлэл яваад дуртаг. Хөөж хөөж арихч олж аваад тэнд нь хайгуул хийх тамар давж аваад тэгээд тэндээ шатхуу нь олж. Тэгээд тэр үед бол шатхуу гэдэг юм ийгүүгээр тэр үеийн машин техник танкын чөлөөлөхгүй байсан. Тэр үед Форд, Хенри Форд гэж одоо дэлхийн ертөнцийг өөрчилсөн хүн бол бат машины гаргаж ирсэн. Шатхуу нэрээр явахгүй. Хамгийн одоо хэрэгцээтэй тэр газар бол тэр чөл байд ойлгомжтой. Чөлний чинь доор юу байгаад байна вэ гэхэл зэрэг асар хэдэн сая жилийн өмнөх асар их одоо ойр бодолцсон юм л да. Монголын доор байх асар их юм байна. Юу ч боломжгүй. Тэгэхээр энийг бол дэлхийн ертөнцид мэдэж байгаа. Энэ дэлхийн одоо үндэсэн дамжсан уур уурхай бол мэдэж байгаа байхгүй. За тэгээд энэ гадаргын хөрөнгө оруулалт хэрэг яриад байгаа. Гадаргын хөрөнгө оруулалт тэд нар бол мэдэж байгаа. Баялаг бол байгаа. Харин хинцээ ашиглахгүй. Шийдэж чадаал бүгээр байгаа. Энэ хууль муул тэр хууль муул тэр татвар матвар тэр одоо экономи хангалтын мангалт тийм бол тэтэр бүгд юу ч биш шүү дээ. Бид нар л хичээл нэг лааж гэл. Бид ч том бодлого явж байгаа. Хөөгийн нэг жижиг төшөнд нэг жоохон амжилт авахгүй янз янз хийх байх та. Бид чинь ганцхан монгол хүн тэгээд юм биш шүү дээ. Өргөж тэгтэл хайлч уусан тэгтэл. Гэхдээ монголчууд бол тийм юм даа их. Гарсчсан тэрийг нь хэн зааж өгсөн гэхээр манжиг манжуудыг аргалах гэж суралцсан байна. 1920-д оны үед энэ Монгол гэж ер нь ямар улс байв уу гэж дэлхийн олон одоо гадсын жуулчд тэ аялагчд очиж тагнуулуд шүү дээ. Тэгээ монголчууд нь бол энэ айн залтай юм шиг. Тэгин залтай л монголчууд муухай залтай шүү. Ингээ хараадах юм ингээд юусыг залхуу юм шиг ингээд гэрээ сууд байдаг. Оо чи юу дуртай юм бэ гэл. Гэл гэл тэнгэр юм аа. Оос моо уус юм хараад гэрээ сууд. Тэгээ гэрээ жоохон үнд хараад зэрэг хоорондоо бодлоо ингэж хэл. Сонс юм уу жоохон дэгшдүүч юм. Тэгээ боос хараад зэрэг би ингэж хоол. Харчиг. Тэгээ их яха болчихсон. Тэгвэл бид нар нэг ийм хүмүүс байгаад байгаа юм. Тэрний л үлдэгдэл яваад байгаа шүү дээ. Одоо хурц арай хаалгад гэдэг байсан томроод аюулгүй болоо. Одоо жоохон тэнцэл эхлэхээ зэрэг ингээд. Тэр нашаа харж инеж байгаа цаашаа хаалт уйлж байгаа заа өгч өгч гэвэл аа бүрхтүүштэй л болчихсон. Тийм одоо монголчууд одоо хөвчөө гэдэг шиг монгол л одоо ингэ шинэ хэд байгаа биш шүү дээ чи. Бүхэл улс орны юм л юм шатдаг байм шүү дээ. Ансаад харамсаад хараанад зүхэд байх юм юу шиг байна. Улаанбаатарын утаар л тэгж. Өнөөдөр дэлхийн аяар зурчлын төв болчихсон. Стамбул, Анкара хот 1970-аад оны төв бол Улаанбаатар тэгс хит дахин илүү их удаатай байдаг гэсэн. 1950 оны сүүл үед Парис, Лондон, Утаанда хэдэн зуугаар өгдөг байсан юм шиг. Бидний энэ зүгтгэхэд байгаа юм шиг тийм. Тэгэхдээ одоо монголчууд ингэж болдоггүй бидний үйлдэл одоо энэ ардчлагчд энэ ардын нам байхаар энэ хөдөлгөөнийг хэлтэл ингээл хараагаад байлаа. Ингээд битгий яваа гэж би хэлэх гээд байна. За. Наа цаг үчиг харж хугаж байхгүй болвол юу нөгөө хөвчих. Тэр нэг юм сэтгэлгээний нэг юу бидэнд байх хэрэгтэй. Маа бидэнд маш их баялаг байна. Тэр бол батлагаатай. Тийм учраас тэр нөгөө хилдэг хөвчих тийм шүү дээ. Бурхан буусан шүү дээ. Гэдэг альтартай үг.
модч юм. Дараагийн жоох санаа юу вэ гэхээр амьгүй бол эцэгтэй. Тэр эцэг нь бол бид нар өөрсдөө. Тэр эцэг байх эрхээ яаж хэрэгжүүлэх вэ гэхээр зэрэг бүгэн засгийн эрх бол үндсэн хуулиар ард түмний мэдлэлд байгаа шээ. Ард түм өөрөө төлөөлөгчөө явуулж эрхээ сонгох ёстой байсан чинь дундуур нь нам гэдэг юм орч байд. Нам гэдэг чинь юу байв бол манай бүх намууд бол яг Ленин тодорхойлсон нам байгуулсан. Ленин юу гэж тодорхойлсон байх юм гэхдээ нам гэдэг бол ямар ч үнээр хамаагүй засгийн эрхийг авах байгуулж байна. Ямар ч үнээр хамаагүй. Тийм учраас аль ч нам, одоо ардын намч тийм байд, аль хэдийнээс орцсон ардчилсан намч тэр хараараа тань ямар ч үнээр хамаагүй засгийн эрхийг авах. Хин тэгээд байгаа гэдэг ингээд ингээд харахлаа зэрэг төр засаг гарч иж бизнесээ өргөжүүлэх арга хэрэгжлэг болох юм байна. А залуучууд ингэж хараад байгаа мөрөглөө зэрэг үеийн сайхан жиг бүнж, үеийн сайхан хаус таа болох арга чинь намын залуучуудын байгууллагад амжилт зугаад бүх шалт болж байгаа. Тэг их юм байна шүү дээ гэж хараад ингээд яваад байгаа. Тэгэхээр нэг завхгүй клуб бол шарангур үнсэн ингэхгүй гэсэн тийм. А тийм учраас би таны одоо байнгаа таартай хамтарч ажиллая гэж ингэж бодоод шийдээ байгаамаа. За одоо жоохон 2000 өнгөрсөн юм жоохон байлаа. Одоо жоохон ирээдүйлөө харъя. Төрөө би хятад Орос хоёр ингээд блок болж байна гэж ярьсан. Ялангуяа Украины асуудлаас болоо. Европын холбоо, Америк бол хятад Оросыг ингээд дэлхийн 2050-д ирэхлээр зэрэг Орос улсууд одоо дорн зүглүү байж байгаа гэж. Гэвтээ тэр Орос улсууд нэг түүх хийв байгаа. Хятад бид түрүү хэлсэнтэй Америкийн 100 жилд хэрэгжиж ирсэн бетоныг 10 жилийн дотор тэрнээс 1.56 дахин их бетон хэрэглэсэн. Ямар их хажуу дөрчлөлт явж байна. Энэ хөгжил дэвшил ичиж суурь юм уу гэдэг нь бетон байх юм төмөр байдгийг эрчим хүчний их хөсөр нүүрс нэгтсэн. Энэ хэдэн бүтээгдэхүүн байдгийг шүү дээ. Энэ яаж одоо хаана хэрэгтэй байдгийг хэлэхээр хүн ам хэрэгтэй Ятото тэгэл хөгжигч байгаа тэр улс. Тэр хоёр улс чинь хэм байнгүй. Ятар байх үеийн хилцэн одоо даа гэмлэр өдөрөж ингэж хоёр хятадын араас явж байгаа 1.3 тэрбум бүтээгдэхүүн. Энэ хоёр улс чинь бас нэг бодлоод өөрийнхөө бүх юм хэрэгжих юм бол сүүлд нь дайн хийхээс үүдэлгүй болчих. Одоо орчин үед дайн хийх гэдэг нь өөрийнхөө хүмүүстэй адил гэдэг ойлголт болчихсон. Бодлоцохгүй шүү дээ, танкер дайлцохгүй шүү дээ. Цэмийн бүгд дайлцсан шүү дээ. Тэгэхээр зэрэг бодлог юм явж байгаа нь өөрөө зэрэг өөр улс орны төхийг авьяа гэсэн. Тэгэхээр зэрэг Орос гэсэн Монголд мэдгүй байгаа юм шиг. Тэгэхээр энэ чинь бол хэн олгоож үз хараад байна вэ гэхэлээ. Орос ч хараад байна, Хятад ч хараад байна, Япон, Солонгос юм. Гол ухаан үүдэл хийдэг хүмүүсүүд хараад. Тэгэхээр яаж ч юм бол ийм одоо байх шиг гэдэг бол монголчуудаа одоо үнэхээр хөв тохоо. За тэгэхээр бид бол тэртээ тэргүй хайрлаа хийгээ тэрийг гаргаж ирээд зарч чадахгүй тийм хөрөнгөч байхгүй хөрөнгөлөж байхгүй бидний хөрөнгөлөхөд вирусд мал шиг 62 сая малыг сая хэдэн их найдаа үлдсэн байлаа аамаар ихсэлтэй тэгтэр монголчууд хэзээ ч өсөж байгаагүй хэзээ ч саар болж байгаа. Тэгэхээр тэр баялагч нь бол бид нар гаргаж ич чадахгүй л дээ. Тэгэхээр амьдрах нь үгүй таар. Тэгэхээр зэрэг л миний монголын газар шороо гэх юм. Гэр босоод их юм дээ тэгээ болохгүй байхгүй. Тэгээд 3 саяд байгаа юм чинь одоо хэдэн жилийн дараа 5 сая болно гэж таар. 30 орчим хаа. Гэхдээ бид нар чинь барьж идэхгүй хэвэлтэй. Манай энэ улсыг бол хизээч хин нэгэн цэргийн хүчээр зэрэг төрөх юм гэж байхгүй.
хараад дээр хоёр хөш төлөв хэлэлцээг хийгээд энэ чинь де факто гэдэг нэг дэлхийн дахтаа яг тохирцсон юм дэгж юм шиг та. Тэр хэлж болохгүй шүү дээ. Тааш болж та тийм учраас бид та мэдээж хэрэг гурав дахь шин бодлого гэдэг байгаа маань одоо энэ олсууд хэлтүүд бүр гадаарш хандчихсан. Бид нар энийг өөр барьхаа шүү. Тийм учраас бид Японтойгоо сайн байх хэрэгтэй, Америктэй сайн байх цэргээ явуулах хэрэгтэй. Цэргээ явуулсны ачаар Кувейтийн шаах одоо энэ бүгдийн тэр бугын цанг ажихгүйсэн газар ордон үед шиг дантай гэдэг. Тэр үүгээр Монголс өөр газар очихгүй. Яг тэгшийг зэрэг цагтаа хүссэн дайхаар дэлхийн даяар монголчууд Монголын засгийн газар анхны эсэргүүцсэн улс нь Монгол байхгүй. Тэр жимчтэйг Монгол дайрчилж байгаа. Тэрийг сонсоод ахи шийдвэр гаргаад буцаад ингээд замдаа явж явах манайхан шийдвэр гаргаад залцсан учраас их сайн байна. Тэр бол дараад нэрчих нь бол Монгол хийн түүх түүх юм уу сайн мэднэ. Хамгийн одоо лалын шашин хөдөлгөн үүсэж байж байсан улс үндэстэн бол ерөөсөөр Монгол шиг. За тэгэхээр иймэрхүү орчин нөхцөл байгаа үед Хятад Орос гэдэг энэ хэдийн засгийн маш том туршилт гаргав. Тэгээд дээрээс нь Дунд Азийн улс орнууд тэр чигт одоо Индонезийн одоо баялаг ихтэй том улс ус Казахстан шиг. Тэгээд энэ дагсан энэ улс орнууд тэгээд нийтлэг нэг шиг одоо гайхамшигт ус гэж нэрлэж Шанхай хамтаа ажиллаж байгаа. Энэ бүр бас их том юм бүтээн байгуулалтууд бий болсон. Тэгэхээр юу гэсэн үг вэ? Монгол улсын уул уурхай гэдэг юм бол бидний хөдөлгөөн бий болгож өгөх гол юм байна. Манай гол хөдөлгөөн бол юу болсон бэ? Цөм хийх юм болсон бэ? Мал болсон. Уйин үйл хөдлөлт гэж ирсэн юм байна. Цөм хийх юм болсон юм нэг 37 бүгдийн хуу хамаа орсоо аваад ирсэн шүү дээ. Тэгээ мал нь олдсон, мал нь ямарч ирсэн байж өөр бидний хөдлөлт байдгүй. Тэгэхээр хөдлөлт бол тэндээс гарч ирнэ. Тийм учраас энэ оюун толгойд явуулаад, тав толгойд явуулаад гэдэг нь хөдлөлт юм байна. За тэгчээд бид нар одоо өөрөөр хэлэх ёстой юм байна гэдэг. Энэ байр шиг, энэ уурхай юмыг бид нар өөртөө яаж хэрэгж ашиглах вэ? Хямхтай гал тий. Дистратаг. Тэгэхээр зэрэг хамгийн түрүүнд өөрийнхөө эдийн засгийн бүтцийг ингээ хаартаа. Эдийн засаг зөв бүтцтэй байх хэрэгтэй. Эдийн засгийн зөв бүтц гэдэг нь суурь юм аа юу вэ гэдэг л зэрэг дэд бүтц юм. Дэд бүтц. Та нар Адам Смитийн одоо юунаас хангалт хэлжсэн байж магад. Захицлын эдийн засаг гэдэг юм юугаар гайхамшигтай юм бэ? Нууц зарчилж байгаа. Нууц гар гэдэг нь юу вэ? Зам ёсны хөшөөтэй харилцаа. Тэр харилцаа ингэж зөв зарчилж захицэл гэдэг юм оршоог авч явах нь юу хэрэгтэй байдг нь гэхлээр зэрэг хүм олонтой байх хэрэгтэй. Бид нар 3 сая юм. Дараа нь хүмүүс олох хэрэгтэй байдаг. Бидний цөөхөн их олох та. Цөөх. 3 дахь нь хоорондоо холбоо харилцаа гэж ирж очилцход амархан байдаг. Тэгээд Улаанбаатар ч гэсэн одоо төгжээтэй би юмтай уулзах хэцүү шээ. За тэгээд хөндөө хөндөө завхан махан гөрөө их хэцүү юм цаа. Дээрээс хөдөлмөрийн одоо бүтээгдэхүүн яг хоорондоо солилцох зардал багтай байх шүү дээ. Яагаад мал ажихын түүхий эдийн бид нар үйлдвэрлэл болгож хөгжүүлж чадахгүй байгаа гэдэг учир юм ерөөсөө энийг солилцоход зардал ихтэй л багхгүй. Тэгээд ийм нөхцөл Монголын одоо эдийн засгийн зүг ямар байх ёстой вэ гэдэг бид нар харах ёстой. Яг энэ Европ ингэж хордон хөгжилтэй гэхлээр зэрэг сайн бүх хөгжилт нь хангагдсан байхгүй. Хүн хэрэгтэй, ордог хэрэгтэй, ойрхон дэгдэж чинь хөгжилт.
хятад одоо тэр дэд хэлцээ хөгжүүлэх юм бол энэ их бетоныг зараад авчихсан юм шиг. Тэр бетонор бол юу хийж байгааг бол зам барьж байна. Өөрөндөө нөхлөө томор зам барьж байна. Тэр л багхгүй. Тэгэхээр бидэнд яах хэрэгтэй болж байгаа нь бид нар нэгэнтэл архаа утархаа цөөхөлтөө олох багтай болов уул уурхахаас орж ирсэн тэр хөрөнгө оруулалтыг бид хэцээ хөгжүүлэх зарц тоо болж байгаа. Тэгэхээр тэр бүтцийг хөгжүүлэх гэдэг маань юу вэ? Эрчим хүч. За эрчим хүчин дээр та бүхэн ямар ямар төслүүд хэрэгжүүлж байгааг хэлэх бах тийм. Тавдугаар цахилгаан станцын ажил эхэлсэн байна. Тавдугаар цахилгаан станцын юуны хохрын ахад талд яригдана. Өшөөгийн юу тавдчихсан байх вэ? Тав толгойдоо цахилгаан ажил хийсэн. Томоохон юм байна. Атомч боо хэнтиг. Ингээд энийг харуулсан эрчим хүчний том сүлжээг юу болчихоор яах вэ гэхэл юм. Эрчим хүчний экспорт гэж болно. Хятад дүн эрчим хүчний байнгын бүтээлттэй байна. Тэрийг хангах юм чинь. Тэгэхээр одоохондоо бол хамгийн хурдан Монголд хагацчих тэр арга бол Монголд бол дулаан эрчим хүч байна. Нүүрс төлөө усаа халдаагаар уур болгоо, уураа өндөр даралтаа генератор эргүүл цахилгаагаа тэр уураа байшингийн одоо халах болох тохиолдолтой юм багхгүй. Усан цахилгаан станцууд болоо. Гэхдээ бидний тийм одоо боломжтой газар хичнээн их хэлээд. Захын голыг боож тэгээд нэг тийм болох санд гараад ин хэцүүцсэн шүү дээ. Одоо юм болтолтой орж чадчихна. Бишээ өөрөд цахилгаан станцууд юм ярэл байгаа. Монголд үл хэцүү. Энэ чинь ус гадаргын ус ихтэй, мод ихтэй, ялангуяа нэг Сибирь одоо тэр Красноярскийн усан цахилгаан станцыг дэлхийн анхны хамгийн том бичгийн цахилгаан станц байдаг. ИЭТ-ийг очиж нэг мөрчлөө үзчихсэн. Асар том аваа гарч ирсэн танаас сонссон баг. Тэр хэмсэн хүн гэдэг чинь яа юм бүхлээд далай тэнгис гэдэг урсж байгаа юм. Тэр их битэн тай мод чинь нэг усан гарч ирсэн. Тэнд газар усан цахилгаан станц хэрэгтэй болохос. Завхан голдог үрийн тохиомжгүй юм. Тэгэхээр эрчим хүч гэдэг бол хамгийн суурь юм байна. Тэгэхээр та бүхэн бол ингээ хараана. Тавдугаар цахилгаан станц, тавдугаар цахилгаан станц маань 4-3-ийн нийлүүлсэнтэй хүч чадалтай юм шиг байна. Тав толгой гэдэг энэ хоёр албан чулуу гэдэг энэ гурван цахилгаан станцууд үнэхээр батлагдсан одоо ажил хийж байгаа. Тэгэхээр энэ гурав хийгдэхдээ Монголын эрчим хүч дэд үтцээр одоо тогёмийнхаа дамжуулалтаас татчих нь тэр болош. Дэд үтцлийн өвчлөө тэ. Хоёрдугаарт нь зам. За энэ зам тавиад байгаа бол сайн. Гэхдээ тэр уул уурхайгаас гарсан мөнгөө төсвөрөд амжилт зам хийх ёстой байна л да. Харамсалтай нөгөө 17 он төлөх бондын мөнгө авчирсан зам руу хийчихсэн болох юм зэрэг. Эргүүлээ төлөхөд хэцүү болох юм гэдэг чинь. Үр ашиггүй болох гэдэг нь энэ хэлээд байгаа юм л да. Зам. Тэгээд дараа нь та бүхэн дээр сул болгоомлуу кабель очсон байгаа. Одоо тэр сум болгоомлуу очсон кабелийг одоо хүртэл яаж шийдэхгүй гэдгийг хэн нь одоо менежментийг хийж авч явах вэ? Юу болоод байгаа бүү? Дарин хөл хийгээл хэрэглэх хэрэгтэй юм байна. Кабель чинь кабель очсон байх хэрэгтэй, цахилгаантай байх хэрэгтэй, зам очсон байх хэрэгтэй. Тэгээд дараагийн нэг том асуудал юу гэвэл нуур ухаан гэдэг юм дэч нь үү юу хэрэгтэй гэхлээр зэрэг төмөр зам шүү дээ. Төмөр зам. Тэгээд төмөр зам гэхдээ чинь тэр нэг оюун толгой, таван толгой, сайн шат, тэгээд баян төмөр, тэгээд хоошоо гардаг гэдэг нэг юм дээр өндөр найрын гэж багсан чинь шүү дээ. Тэгээд шалтгаан нь юу гэвэл шуу уухаас урагшаага нарийн төмөр зам тавьчих юм бол шаналтаа гаргаад байхчаас Монгол ашиггүй гэдэг чинь тийм байхгүй. Хэрвээ тэр сайн шандаар дамжуулаад өргөн царигаар явах юм бол зардлаа хэмжих тул тийм нэмэлт боловсруулалт хийх ёстой. Тийм учраас сайн шандын парк байгуул яа гэх. Гэтэ сайн шандын парк бол зогсоогүй шүү дээ. Тэргээ хийхэд байгаа шээ. Одоо бол ямар шийдэл гүрцэн өргөн нарийн хоёулаа ашиглах юм. Тэр учраас таван толгой гашиг сухгайтай байдаг зам барья. Тэгвэл чинь хагас шин төлөв байгаа.
а сайн шандаа дамжуулаад өргөнөөр байя, сайн шандаа бас юугаар хийя. Багтгүй өнцөг хөвөрч гэж багтгүй. Явж явж энэ бүх зүйлийн алтан дундцыг олно гэдэг хамгийн зөв үг юм байна. Энийг хамгаалахын тулд бол хэлтийн аюул маяг, хэлтээр цэрэг орж ирэх юм шиг танк мах орж ирэх гэж ярьдаг юм шиг байна. Тэр бол бас зүгээр одоо хуурхт бол тайлбар та. Тэгэхээр зэрэг урагшаа гарч байгаа тэр нүүрсээс орж ирж байгаа бид нар өөрсдөө тэнцэнэс юу болж байгаа ч гэх мэт. Гол амтлаг юм бол нөгөө ролл тийш үү. Тэгвэл одоо монголчууд бол байгалийн очих хэсэгсэл татвал та. Тэрийг л сайн авах хэрэгтэй. Авахын тулд хичнээний гаргаад байна гэдгийг яах хэрэгтэй. Дараа нь тэр агуулмжийн хэрэгтэй. Оюун толгой дээр одоо ярьж байгаа асуудал тийм шүү. Уг нь бол яг тогтоод бүтээгдэхүүний хэмжээ, бүтээгдэхүүн хуваах гэрээ гэдэг юм байна. Яг аваад гаргаж байгаа юм нь тал нь манайх. Тал нь танайх. Та нар хэдээр зарж байгааг чинь бид нар мэднэ. Гаргасан хэмжээг чинь мэднэ. Тэрийг бүгд тогч. Тэгээд та бүхэнтэй наа. Хамгийн хэрэглэггүй бол ийм арга байдаг юм. Гэхдээ эдийн өтсөж байгаа үед бол энэ бас хэрэгтэй. Манай дээр өтсөж байгаа цахилгаа байх гэвэл ойлгохоор судалтай тийм. Тэгэхээр хүний юм болох төлөө зэрэг бид нар энэ нөгөө байдал, нөхөн сэргээлтээр ингээ олон асуудал босоо явчихж байгаа. Хичүү асуудал. Тэгвэл Монгол өөр гарч байхгүй. Тэгэхээр ингээ төмөр зам бий болоод одоо бол баруун талаар нэг том юм явж байгаа. Ховд тэгээд усаа хоошоогаар тэрийг дагдсан юу явж байгаа. Тэр батлагдсан хавцсан. Тэгээд цаашгаа захны цаагууд явна л да. Шинжээний өөрийг чинь хөгжүүлэх гэж хэлтэл бол асар хөнгө хайж байгаа. Хамгийн одоо хоцрогч ядуу буураад байгаа шинжээний өөр тэнхэн тэрийн талын хөдөлгөөн гараад байгаа учраас Оросын алтан хязгаар Уралаас түүхийдээ татаад тэнд одоо хөгжүүлэх гэсэн бодлого явагдаж байна. Тэгэхээр тэр бол бас Монголын утгаар яваад хөгжөөс хөдлөн өмөр зам, зам, батцаа гэсэн төлөвлөгөө нэг цаг харах батлагдав. Би юу хийх гэдэг нь бол бид төч бий болчихсон тийм ээ. Өөрөөр хэлбэл тэр хөвчих юм. Яг бодлогын хүрээг бол өөрөөр хэлэхэд сонсож байгаа мөнгөө төсвөрөөр дамжуулаад энэ бид төцэг хийх юм байна. Төрийг хийх юм бол энэ бид төцэг хөвчих асуудал шүү. Тэр нь эрчим хүч байна, зам харилцаа холбоо, холбоо гэдэг нь шилэн конфликт юм хэлэхтэй гэдэг. За ийм юм бүрдчихлээ гэж бод. Ийм бүрдчихлээ. Тэгээд бид нар ер нь тэр уухай бид нар ингээд түүхий дээр нь байгаад байж болно. Эсвэл ингээд шатлсан боловсруулалт хийгээд ажилтвчлэгээд нэг явж болно. А тэгэд өөр юм ямар хөвг байна. Одоогоор бол уухай ажилтвчлэг гэж ярьж байгаа тийм. Тэгээд гуравдах нь юу вэ? Гуравдах нь бол ажилтвчлэг цаадаг. Тэгээд учраас ажилтвчлэгийн хувьд бол Монгол улсын хөгжил бол ер нь богино хугацаанд их хэмжээний хөрөнгө оруулалтыг хялбархан тэгээд өөрөлтөө ашигтайгаар хөгжил хөвлөр бол аялж үзэх гэж би хөвдөө үзчихлээ. Монголын одоо стратегийн хөгжилтсэн аялж үзэхлийг 3 дахь удаагаар зөв тавьчихсан байдаг. Захгүй хайлт бол хөгжлийн гарч үзэх шиг аялж үзэх гэж үзэж байгаа. Харагдан ер нь бол тэгж ярьсан нэг сонссон баг. Тэр яагаад гэвэл яаж хэрэгжүүлэх үү гэдгээ одоо манай сургуулийн хэрэгжүүлэгч дараа төсөлд тэрийг би одоо танилцуулахаар аянда та ойлгох ба. За ингээд ямар ч үсэн бид бүтэц маяг хөгжих юм уулуурхай хөгжих юм тэр уулуурхай гэдэг маань асар том хөрөнгө оруулалт учраас тэрийг дагсан жижиг дунд бизнес маань өөрсдөө хөгжих юм олон бизнесийн зочид ирэх юм тийм. За ингээд Монгол гэдэг юм аяг нэг харагда. Дэлхийн үгээр ажилтнуудын салбар гэхээр бид нар уул уурхайг яагаад хөгжүүлэх вэ гэх зэрэг бид нар хоригдлыг хэрэгтэй учраас тэр хоригдлаар яах гэдэг юм бэ? Бид үлдцээ барьцаад байгаа учраас бид үлдцээ барьж байгаа бид нар өөрсдөө бизнесээ хөгжүүлэх нөхцөлтэй болох гэсэн юм шиг. Яг ч битгэхгүй. Манай 2009 онд бид одоо сургууль санаачдаа нэрэн захны хөгжүүлэх
залуучуудын хүмүүсийн боловсролтой болохыг нэг маш их хөтөлбөр хийж үзсэн. Бүх сундаас нь авчаад 24 хүн төгссөн. Тэгэхээр бид өнөө бид нар юу гэж үзчихсэн гэхэд ерөөсөн сум болгон энэ үйлдэл хөгжүүл. Энэ брэнд бүтээлт хүн гарна. Айхтар хөшмөрөд юу байсан бэ гэдэг нь зэрэг завхан болоод хоноороо алдартай. За ялангуяа сартууд өлтрий хонь өлтрий. Хоньны ноос гэдэг нь өнгөө хаялтдаг ялцраад алдартай юм байна. Тэргүүл юм хийж болох гэдэг нь зэрэг хамгийн үнэтэй малаас гарах түүхий дээр бүтээгдэхүүнээр хамгийн үнэтэй хийж болдог нь бол гар хэмсэг. Гар хэмсэг. Гар хэмсэг хэн хийдэг юм хэлээ зэрэг технологитой энэ бүгд таарчин тань Персийн арабын гар хэмсэг сонссон монголчууд чаддаг. Монголчууд бүгд шийддэг шийдэж чаддаг. Эхлээд зэрэг тэрэг хэн хийдэг юм бэ гэдэг нь нэлээд сонирхож сурч байсан чинь хазар монголчууд. Алтан тэнд чинь 5.6 сая хазар монголчууд байна. Нэлээд сайн сонсгууд ингээд ярилцдаг хил зам байтал чичгэл юм байл. Одоо 10 хазар монгол их сургууль сурч байгаа шүү дээ хэлэх юм гэх мэт. Тэгэхээр хазар монголчууд бол Афганистан тал бол нөгөө залгийн бүс шашин харьих гэж дандаа дээрлүүлж 2-3 гэж явж ирсэн тийм хүмүүс л та. Тэгээд эрчүүдийн одоо ингээд Парампаш гэж үүдэлтэн чигээл уудаг цаас тэр цаасар ингээд сах ирүүл доош нь гэх юмсэн. Тэгэхээр тэр ингээд цаолц чи бол сахлаа авсан байна. Чи бол мусульман биш хүн байна гэдэг нь баг уурчхан аргагүй. Тэгж дээрлүүлж байсан учраас тэр одоо улам судар овг тэр юм хадгаж хамгаар тэмцэж ирсэн маш их ажилс хүмүүс байдаг юм л да. Яагаад гэвэл бас ч юм уу тэгж дээрлүүлж ирсэн Афган гэж бом дайр гажин. Тэгэл Монгол төрөөд ирээчээ гэхдээ зэрэг юу гэж ирэх гээд байна. Тэгээд яаж хэдэн овг онгоор авчрах вэ гэх асуудал. Ачаад захын голын эцгийн газраа хүнтийг нь сойшлуулаад тэгтээ шавар байвал тэгэл онхоо байлцсан. Тэгэл умаа тарив. За тэд дараа гар хөвс эхүүлэх юм бол гайхаж ихтэй хэвсэх юм. Гар хөвсийг борлуулах сүлжээг нь би өөрөө оож хийж болох юм хайж эхлэлтэй тэгээд хазар монголчуудыг амжилттай болгоч гаргаж ирсэн. За зэрэг жижиг дунд үйлдвэрлэлүүд. За ерөөс одоо салхагтай газрынх нь сарлагын хөвгөөр нэрээс ботуу гэдэг нь ойнс сарлагын хөвгөөр манай хэлсэн ойлгон бисэн оноос сарлагын хөвгөөр авч ирсэн шүү дээ. Сарлагын хөвгөөр гэдэг нь микро бол ноолын ангилд орчдог. Хөртлөө дулаан хадгалах чадвараараа нугарах чадвараараа ямар нэгэн одоо сэтгэл хөдлөл ашигтай. Ялангуяа ойнс ботуу утас гадуур утас хамгийн их юм. Тэгэж нэг баг үүсдэг. Явас болсон. Юу байгаад байна вэ гэхлээр зэрэг ийм юм бодоод байгаа. Жижиг учраас ачлагт юм учраас ядчлаг ноос учраас агуулх байх хэрэгтэй гэдэг юм. Тэр хөрөнгийг хэн хийх юм гэхлээр уг нь ангил балчин нөгөө хоршоо болоод эсвэл сум хөвчүүд сан орны хөвчлийн сан эдгээр босгох гэхлээр зэрэг манай завхан бүгд бүр айлтгал юм хийжээ гэж хань. Сон хөгжүүлэх сангийн хөрөнгө тийм юм зарч чаддгүй юм байна. Замд байгаа дараагийн сонголоо гаргах гэсэн чинь хамаатан сонголт, найз нөхдөд дээл өгөх хэш нөгөө тал руу явахстай чухалчих. За дээрээс нь малчд бол хоолоо нэгдэж нийлэн ихлээр. За энэ нь яаж багтах ч байгаа бол гэлийн гал. Хараа суугаад хийж байна. За хэрвээ тэгэл болдгүй бол ис гадны хөрөнгө оруулалт хэрэгтэй байна. Тэгээд хоёрдугаар тийм сонголт хийхэд чи цөөхөн юм хийж байгаа байхгүй. Тэгээд цөөхөн юм чинь асуухад тэмдэг зарах юм уу? Асуу өндөр үнэтэй. Би бүтэхгүй байна. Тийм учраас том зах зээл хэрэгтэй. А үйлдвэрлэл нь том хэмжээний масс үү байх хэрэгтэй. За тэгээд гадны хөрөнгө оруулалттай байх хэрэгтэй. Би захны бүх сумдаа маск бэлдсэн маскруудынхаа доор бүгд ингээд 10 бизнес эрхлэгчтэй нэг тийм бизнесийн бүлэг байгуулаад жижиг дүнд хөгжүүлэх 9 он, 10 он, 11 он, 12 он
3 жил яваад бараа. Тэр ерний бүтэхгүй биш. Ирээдүйд бол багтгүй. Гадны хөрөнгө оруулагч завхан очоод хөрөнгөө оруулаад стандартаа тогтооод бүтээгдэхүүнээ хийгээд буцаад тэгээ өөрөө захтай байна. Хамгийн боломжтой нь бол Японы байна. Тэгээ Японы нэг мужидтай завхныг холбоох гэхэд 2010 оны биш 11 оны цаг мужийн одоо дарагтай холбоо байж байгаа нутгийн зөвлөлийн захиа аваад тэгээд очлоо. Аа тэгээ л одоо таны одоо завхны аймаг гэж их сайхан аймаг байдгийг байдлын бүх юм байдгийг ахтуус уулын танайх нь одоо яг аралтай сусаар одоо тэгээд хөгжихөө байгаа хичүүдлээ манай тэгц явах гоё түүхий байдгийг янзын сайн гоё тэгээд тийм хэрэгэлдэг болохоор монголчууд чинь танаас өмнө хамгийн агуулыг аваад байгаа таныг ирнэ очиж үзээд энэ юм хадгалж хийвэл та одоо төмсгөл мөшгөл гэ та зээл мэлгүй өвшөө визгүй монгол очиж болчихсон чинь тэгээд та нар очиж өөрөөр хэлбэл засагдаа болоо зэгтэй гэдэг юм шиг орлогчоо явуулсан 2012 оны цаг дараач богино хугацаатай болж завхар байж чадсан. Яг энэ хүн санаа яваа. Гэхдээ японоч энийг хийхээ тулд нэг 4-5 жил зааг. Тэгэхгүй юм. Залуу нэг юм байж болохгүй гэхэлээ эколог мэйлж болж. Тэгээд бид нэг ийм төсөл хийж үүсээ. Тэгээд энийхээ талаар би танд орчхоо. Орхинес мэднэ. Орхинесийг тавьсан нэг юу хийж аялал жуулчлалыг хөгжүүлнэ гэхлээр зэрэг аялал жуулчлалын даалгарын төрөл байдаг. Шувуу ажиглдаг, цэцэг харж баяждаг төсвөл одоо яг энэ даалгавар аялал жуулчлалын төрөл байдаг. Аялал жуулчлалыг хөгжүүлэх гэхлээр зэрэг энэ даалгавар хөгжүүлэх гэдэг нь юу хөгжүүлэх гэдэг юм гэдэг асуулт үүсэв. Манай яамных газар ийм мацрын аялжуучтай холбоотой удаас ингээ гахаа чи юу асуу. Энийг яаж хэлэх вэ? Хоёрдугаар аялжуучлал бол тэргүүлэх салбар захны мөнгө үл мөнгө ийм олон хүмүүс аялжуучлал байсан засалтаар нь зэрсэн за энэ төвшлөө би яг иргэдийн хөрөнгө тэргүүлэх шиг хурлаар хэлчихвэ. 100% дэмжигээр ингээд авчихсан. Тэгээд юу байгаа гэхэлээ зэрэг захын бүлүүр байгалийн уудам орон зай байна. Яг тэр үүдлийн сая хэрэгжлийн энэ төв мөвийн хавийн бол бас арай гайв шиг юм. Тэгэхдээ бацчихлаа удаал тахаас авчихсан. Бацчих удаал тахаа. Төвх соёл асар их сонин сонин олдож олбрууд бий. Ялангуяа хүмүүсийн үеийн хамааралтай. Тэрийг одоо малтах гарч үзэх тухайн эргэлтэнд оруулах ажлууд хийгдэж эхэлсэн байна. Таавар завхан одоо шолон юмнуудыг сонссон байна. Заавал миний төрсэн одоо нутаг ургамал хөнгүү бол баяр хайрхын хоёрын дунд хүмүүсийн хааны бол шалтсан. Германд ухаж эхэлж байгаа. Тэгэхээр чи хүмүүгүй гэдэг гол биш хүмүү гэдэг гол байсан юм шиг байна. Тэгээд малчны ахмаар энэ. За энэ Монголын үндэлчний малч хүмүүсийг бол би дахиад эргээд нэг хэлэх юм. Тэр баруунхны яриад үүдэг үндэлчин соёл иргэншил биш. Нэг бүхтэй тэнэг хэдэн ямаа туугаад явдаг тэр үндэлчин иргэншил биш. Шал өөр. Энэ бол мартын монголчуудын соёл иргэншил. Монгол хүн сайнтай биш юм шиг байна. Ийм өргөн уурдвал тэгээд хаал ажихгүй эхэлдэг. Тэгээд мал өндөг болохоор гэв хамт юм тэрдээ байх шиг. Тийм учраас монголчууд бол хурдан байх гэдгийг эхэлдэг. Хаан хорооноос роод хүрэхэд 7 хоногийн дотор шуудлаа хүрдэг. Тийм шуудлаа хайлтсан систем юм болгоцсон. Тэр морил биш шиг. Морил тохиолдсон.
Монголтой байсан учраас Монголтой бодож байж ирсэн учраас монголчуудын нуруу уул их уян учраас сайн байж гэтгэн шиг байгаа. Хүүхдүүд нь сайн монголтой шиг байна. Британий цэргийн одоо академийн монголчуудын одоо таахтыг гайхажсэн. Франц цочсон эцэн сайд надаа Англи эцэн сайд ингэж яриад байна. Үнэн шүү гэдэг. Ялцч цогсож байсан би их гайхажсэн л да. Британий айн Англи айн Афган талибануудыг ялах нь юу шиг чадаагүй. Одоо ч чадаагүй зүйл гарч байгаа. Тэгээд түүх үлдсэн байна л дээ. Тэр талибанууд нь болохгүй юм уу? Аака барьчаа. Тэгээд Оросын нөгөө нэг юм гранат хаалт барьчаа гэж байхгүй. Тэгээд дийлээ та. Бидний юм яаж дийлжсэн гэдэг түүх түүх харсан чинь монголчууд тэр Илханатын үед одоо хүчлүүдийн үед тэр Афганистанч тэрний бүрэлдэхүүн байсан. Тэрнээс үлдсэн чинь азар болчихчихв. Яг үүсэлтэн монголчууд өөрөө зогтчихгүй байгаад тогтдог стратеги байдаг байсан та хамаг ноцсон байж чи эцэгний шинжлэх ухаан гарсан ба дайны баталгааны шин тактик юм байна. Зогтно гэдэг нь ихэвчлэн зэрэг өрөнтийн тэмдэгтэй байлтай гэдэг юм байна л да. Маргааш өглөө урхын урхын улаан гараа болцоохтой болтол байлтай. Нөгөө төлөх юм бол ингээд нэгнийл жагсчихсан дайны юм байна. Монголчууд ирдэг цагтай. Энэ нөгөө бүхэн хаалттай нэг аамаа жоохон их замбрааг үнчих тэгэл гоон цум хийдэг нэгдэг. Яг нэгдэг чинь нэг ухаан ашиглаж байгаа гэдэг байх гэж юм шиг л тойртай байх гэж байна л тэгэл тарал ямар ч замбрааг жоочдөг. Ойлгомж чинь тэгэл нөгөө бүхэн таамас алдна гэж бүгдээр нөгөө бүхэн ямар ч замбрааг бол хойноос хөөхлийн зэрэг манай хүмүүс яг сахин гэж тавцдаг гэсэн. Тэгэл ном авлаа ирэхдээ морин дээрээс ирэх чамд харуул хамгийн байр мод хамгийн зүг байшин багхгүй. Урагшаад бол хийчих юм. Хажуунаас бол бүр хийчих юм. Арагшаа тэр үед бол номоны төгч гэдэг байна. Тэгэл хэдүүлчихсэн байна. Тэрээс тэр таахт гэж олсон байна л да. Тэгээ анх Америкч талибануудыг яг хэлээ зүг юм. Агаас нүүдтэй гэдэг. Багаас байдаг шүү дээ. Явган цэгийн юу байхгүй. Тийм нээлт орж ирсэн. Тэр энэ морьтой бай гэдэг бол үнэхээр маш их том соёл баг. Морьор дамжиж юм мал ачихугаар дамжиж. Энэ мал ачихын утгатай зэрэг яг юу гэдэг нь тэгэхээр зэрэг өвчний сайхны өвчний томгүйг дагаж явдаг учраас дахиад нэг хацаа малчин хүн бол өргөж хайлан хамгаал. Би тэр Майсли гэдэг хүний тэмдэглэлийг уншаад эхлээд миний хүлээсэн үгтлээ өөрийг юуч гэж бодлоо. Асар том бодлого. Экологийн том бодлого бодож ирсэн биш үү? Ямар нүс оронд уу яагаад гэвэл мал нь яагаад гэвэл хэзээ яагаад гэвэл тэр гэр хийцэн бодож ирсэн баг. Загварын тэгэд гадаад явдлын яам сайд нэрт алдагдсан мал хайгаа сарч гэр алга болтолтой. Тэр нүдээр бодлоо хайж явсан. Айлын ихнэр эзгүүчлж яваа байх тэгэл. Гэхдээ тэгтгэл байсан байх л да. Гэхдээ гол нь болов тэр нутаг үсгийг хааж байгаа. Энэ бол агуу том юм байхгүй амьдрах ухаан. Тихгүйгээр чадахгүй хэдэн малнаас нь салах. Тэр учраас энэ шийдцийг бий болгох энэ том саяд бол зөвхөн монголчуудад таалагдсан. 21-р зуунд нүүдлийн саяд шийдвэрч дээр амжилттай болсон. Монгол ба яг өнгөөр бол завхан очоод үсгийг зэлэх гэдэг. Завхан бол буудлын нэг айхтар үг байдаг. Завхан бол үүдлээс халах юм утгыг багуулнаа гэдэг. Завхан бол цаг хэлэлт халах гэдэг одоо би юу харах вэ? Би юу л хүн биш. Цагтуул. Тэгэхээр наад чи юу байгаад байгаа вэ гэхээр шүү дээ. Асар том үүдний соёл юм шүү дээ. Тэгэхээр энийг хүн төрөлхтөн үүсгэж гэж тэмүүлдэг болчих. Уг нь бол энэ эко хийж үүсгэж гэж юу байдаг вэ гэхээр зэрэг баг л үнд Өмнө тавилкийн зүүн бүлд очиад эндэнд яаж амьдэрч юм, Африкийн
онгил яаж өмдөрчин гэдэг зүгээр хараас гайхал байдаг байсан болвол тэрний шал өөр ийм одоо соёл юм биш байна гэдгийг мэдчихсэн. Хамгийн их судалгаа хийдэг бүхтүүд нь японочд биш. Та нарын японочдын Монголоос ийм арал арилжаа тэгээд хамгийн сайн биологийн цивилизаци хийдэг арга гэдэг аргалаар ингээд махацсах болчихсоо ийм юм хийцэн байлаа. Их мэдсэн энэ бол үнэхээр гайхамшигтай. Тэр хүний санаанд оронгүй барууны соёл иргэншлийн бусад соёл иргэншлийн санаанд оронгүй хялбар шийдлүүдийг ингээд хийцэн байдаг юм байна. Тэр магад хийчихсэн юм чинь ганцаар харна. Тэгэхээр мөн газар хараад хүмүүс бодож санах юу арах вэ? Тэр бид нэсээ тэмдэг заяатай гэдэг чинь яг тэгтийн тэмдэг заяа мэн яг шиг гэдэг чинь. Малаа хэрэглэх болдог уу? Мороо олон, шороо олон тэмдэг хийх. Энийг юу юм гэж юу хэлж чадах вэ? Өөрөөр хэлбэл айдсан хүмүүс хэвээр тэмдэг харж ийж юм ааш. Маш их өргөн гоотон газар өргөн харж байгаа гэдэг боддог тийм юм. Тэгэхээр тэр чинь үгүй гэдэг. Ерөөсөө чинь хэд Монгол хоёрын дунд байдаг Монгол юм нэг цөөхөн хөлтөө гацсан гацсан юм хийгээд байх юм. Одоо муу хэд нөгөөдөг охтууд энэ Европ, Америк юм байх шиг гэж. Тэ? Харин эмхтэй чууд нь одоо бүх юм спорт төрөл энэ алах нь л тэ. Мах идэж ажил хийдэг ийм эмхтэй чууд их хийдэг өөр Монгол эмхтэй чууд биш өөр байх. Иргэнгийн тэ. Монгол трафик хөрөнгө оруулалтыг төхөрч шүү. Муу самбарсууд өгтлө төхөрөх гэсэн юм шүү. Тэгэхээр зэрэг энэ за тэгээд ирчүүд нь бол багасаа тэр гээд нь ч байдг юм уу ер нь байгальтай, малтай харьцах тэр юу байдаг учраас аац хүмүүсийн хажууд ингээ харах юм бол юм чул хүмүүс. Европчуудтай харьцуулах юм бол анхаалтаа. Гэхдээ тэр чул мах иддэг хүмүүс чинь морин дээр мордог, шидэн далдах хэрэг маш их хүчтэй болдог гэж. За тэгээд дээрээс нь Чингисийн одоо бидэнд үлдээж өгсөн нэг чухал юм бол шударга байх. Монголчуудын үед бол дээрх нь Монгол хүн гэдэг нь үнэхээр шударга. Маш ирэхгүй зоригтой. Юм хийх гэж ингээд зорддог тэрнийг хийхдээ бол ерөөсө хайрч боцхыг мэддэггүй тийм иргэний зорилготой тэгэх шаардлага байна. Дахин тэр зам маань энэ манчлаар алах хийж хэш боллоо, орсууд алах хийж хэш боллоо. Одоо бид нар ингээд хин юу мэдхгүй тэгэл юм улаан улаан маа хэлэл зүг санаатай цэгтгийг харахаар арисгай юм шиг харагдаа. Гэрийн цотод бидний үеийн ялангуяа та нар бидний үеийн бич одоо гөгшин юм уу тавиад авчлаа. Та нар ийм автж болохгүй. Би энэ бүх одоо өсөл өвсгэлтэй анхныхан нам өмийн байгууллал явчихвэл энэс хорш бүх үйл явцын ганзаар бах. Дандаа ойд утга ажилладаг учраас би ийм юмнаас сэргийлэхээ гэж бодоод байна. Тэгвэл зөв зөвлөгөө зөв зарлага зөв болтолгоо аа. Тэгэхээр мөнгөний соёл иргэншлийг чинь ярьж үцгэхэд байгаа юм биш үү? Тэгэд эхлээд зэрэг нь бид нарт ер нь одоо ямар нэгэн завдал гарах юм. Зөвхөн бидний байнга нэгж үцгэнэ. Тэгээд дээрээс нь тэр малаа сааж байгаа, тэр энгийн хөрсж байгаа, айга хөрсж байгаа, эцэгтэй хийж байгаа тэр чинь хааж. Монголчууд сүүгээ 130 янзын бүтээгдэхүүн хийдэг. Хамгийн одоо олон төрлийн бүтээгдэхүүн хийдэг ийм хүмүүс дэлхийд дээр бол өөр үндэстэн сүүгээр ингэж олон юм хийдэг. Малын сүүгээр. Малын сүүг чинь халуун газар хийж болдгоо шүү дээ. Дороо төсөн тархаа болоод сүү бол. Тийм учраас энэ хятадууд энэ халуун газар чинь сүү үүж чадахгүй шүү. Сүү хэрэглэгчгүй. А бид нар бол хэрэглэгчтэй. Маш ихтэй. Тэгээд тэр хатаа хараад сүүгээ хатаах, махаа хатаах тэр
Тэгээ төрөний миний яаж л тэр утгах байх. Тэгээ түмэн янз дараа болох. Энэ үнэ авсаах хөнгө. Мапайзны тэгээ хурдан гэдэг бол одоо орчин үеийн эдийн засгийн хөгжлийг тодорхойлдог нэг л үг бий. Тэр нь юу вэ? Speed гэж ярьж байгаа. Хурд. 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 Хурдан хийх. Хурдан төрүүлж хийх, амжиж хийх гэсэн үг байна. Тэгэхээр зэрэг зоригжиж үзэх газар чинь Монгол юм биш үү? Дээр хэлдэг. Ягаад гэвэл зэрэг танигдж, мэдлэгдэж, спортоор, хөдөлгөөр одоо сүлдтэй шинжлэх ухаанаар нөгөө орой тогтоолтын юугаар Монгол хүмүүс гэхэл газар сайгүй ингээд гайхаад байх юм гараад ирэхэд энэ Монгол гэж ямар нөхцөл байна л гэд хараад байгаа юм л даа. Ингээ хараад тахлаа бид нар юу ч Аз уу биш. Европч биш, энэ гацсан сайн бүтүүлэх юм уу гэхэл бүтүүлэх биш ээ хөтөл байх гэдэг юм л даа. Энэ хүмүүс чинь яаж үүсэх гэдэг юм бэ? Ихэв зэрэг зөв нэг газрууд үнэхээр Монгол болчих. А Монгол дотроос бол би завхарлах гэдэг. Японууд танай атхангийн гэр гэж их гоё юм байдаг гэдгийг чинь очиж үзье гэж. Би их олон гадны хүмүүсээс атхангийн гэрийг одоо шилжих юм байна. Тэгээд очиж үзэхээсэн гэж боддгийн байна гэж сонсож байсан. Тэгэхээр бол бүх юм л байгаа шүү дээ. Бүгд цастаа уулын байна мó. Алтай уулс байна, гол байна, хангаа байна, бүх юм байна. Тэгээ бид нар нэг юм ярьдаг. Ер нь одоо 52 сая, 53 сая малтай болчихлоо. Энэ нүүдлийн мал ажих үе нь одоо эрчимдсэн фермерийн болгоом юм даа. Тэгээ бид нар энэ Америк дахиад энэ бусад юуны одоо хэрэгжил байгаа тэр мах сүүч нь бол мах сүүч шүү дээ. Энэ бол дандаа тариа тариа юм битүүлж байгаа юм чинь тийм юм шүү. Тэгмээ ловатик сүү бол дандаа сохтуу нэг юм шүү. Сохтуу нэг юм шүү. Одоо сохтаа зур хөвчөнд тавьж гэдэг юм шүү. Тэгэхээр сүү их гарах. Энэ Монголын нийтлийн мал ажих хүн гаралтай бүтээгдэхүүн гэдэг бол хамгийн үнэтэй бүтээгдэхүүн бол тэгэхээр зэрэг бид нар энийг эзэгт нь хамтаалах хэрэгтэй. Тэр яагаад тэр бүр ихэнх зэрэг идэж байгаа бол за тэр ургамлыг л хамгаалах хэрэгтэй. Ургамл хамгаална гэдэг нь ус хэрэгтэй. Тэр нүүдлийн одоо ирсэн нүүд зөвжилж юмаас хамгаалах хэрэгтэй. Тэр бид энийг л нийт суралцах ёстой юм. Энийг л бид үлдээж үлдээх ёстой. За бүгд өөр юм хийгээд хэрэггүй биш. Тэгээд бидний тавиад байгаа юм юу гэхээр зэрэг клон ажилтнууд. Ер нь яг энэ ажилтнуудын нэг 70 хэдэн чиглэл дотроос сүүлийн үед хамгийн хурдтай өсөж байгаа нь клон ажилтнууд байгаа гэдэг нь хоёрдугаар нь ажилтнууд гэдэг салбар хязээч уралтанд ордоггүй юм байна. Улам хурдтай өсөж байгаа. Яг үгүй орлого ихтэй болох тусам улс орн баян чинээр болох тусам идэх хоолтой, орох хоолтой, унах машинтай, ус хурцтай болцсны дараа тэр соёлтой, моёлтой одоо Парис байсан чич юм аа. Тэгээ дуусчихсан. Одоо үгүй юу сонирхаа байна гэвэл тийм байшин барьлагатай газар. Ийм хот мод олон хүнтэй газар шүү дээ. Айчаа ийм гонгур сайхан газар очих. Тэгэхээр тэр нь Монгол байна. Тэр чинь бид нар одоо тэр газар манзар ухаж тэгэхээргүйгээр их баялаг байна. Энийг бид баялаг гэж харах шээ. Манай бүгдийн хүмүүсийн амьдарч байгаа ахуй амьдрал энэ бол бидний баялаг юм. Энэ бол бидний одоо ашиглах юм байна гэж бодож хараад эргээд харахтай зэрэг ер нь бол энэ туризм гэдэг экотуризм гэж юу хэрэг таа гэж энэ хөдөөний аялал гэж байна. Хот дорн тэр өшөөл уусах биш хөдөө байдал руу очих хаялал. Тэгээд соёлын аялал. Өөр соёл юм их.
Энэ хоёрын зааг дээр л экотуризм гэж нэрлэдэг юм байна та. Тэгэхээр байгаль байна. Өвөрмөц соёлын иргэш байна. Тэгэхээр энийг хөгжүүлэх хэрэгтэй байна. Байгаль ухаалгаар аюулгүй, ухаан байгалийг хамгаалж, экологийн тэнцвэрийг алдагдуулах үүгээр нутгийн орсон сувчлал нийгмийн мэдээ засгийн хөгжлөлтөө үзүүлэх зорилготой аюул жуулчлалыг экотуризм гэж нэрлэнэ. За та нар хөдөө ингээд үүрвчээ үүрчсэн, дугуй унтчихсан, янгын морь унтсан жуулчлалтай өндөө таарч байгаа. Тэдгээр экотуризм биш. Тэдгээр бадарчин гол. Ямар ч орлого оруулахгүй. Өнгөө орчиж байгаа, таал худлаа ярьж байгаа л өнгөө хаал хийх гэвэл явтал маш шүү дээ. А экоайл жуулчлалыг бичсэн юм юм бэ гэдэг хэлээ. Тэр байгалийн орчиж хараад ийм сайхан ямиг хадгалж хамгаалж үлдсэн хүмүүс ахгүй байх соёл тэр юм юу байв гэдэг тэмцээс өөрийнхөө орны байдал өөрийнхөө орны байдалтай байх тэр шийдлийг олж харах гэж ирдэг хүмүүс нэг талаас нөгөө талаас бас таанад ийм юм хийчихвэл энэ чинь их сайжрах юм байна гэдэг санаа хэлдэг. Тэгэл магадгүй бизнес болох тийм санаа ороод тийм хүмүүс байна. Атал бүхний тэгээд энэ чинь бүхэн төлөвчний дэлхийг авах юмсан гэж боддог хүн чинь юм улам олшгүй байна. Тэрийг энэ чинь хамтлаад байгаа бүхний айн дотроос зархан гэж хэлэх гээд байна л да. Бид бас тодорхой юм байна. Тэгэхээр зэрэг нөгөө хүмүүс чинь бол эрэхтэй ганц нэгээр ирдэг юм байна. Найз нөхдөрөө ялангуяа гэр бүлээр ирэх дуртай. Гэр бүлэрээ ирээд тэр хүүхдүүд тэр хөдөө очиод ямар аяхаа ирэх байх вэ? Дээр дүүлэхгүй, машин дорчихгүй, хүн зодуулчихгүй. За тийм тэр хүүхдүүд боолч ихтэй тоглох шиг зардал байх ба. Одоо нохоод мохтой тоглосон үед чинь. Их хүчтэйгээр бидэнд үзүүлэх юм маш их байх юм байна. Тэгэхээр зөвхөн экотуризмыг үзүүлэх яа. За тийм эн экотуризм гэж хөгжсөн улс орнууд энд байгаа тийм бид нарын экотуризм гэхдээ шал өөр. Шал өөр гэдэг нь юу байдаг гэхдээ зэрэг сайхан модон дотор ингээд нэг сайхан нар маргаар ингээд цахилгаан нуруулын эко цахилгаантай эко юутай тэгээд ингээд модон дотор модоор байрлаар ангицсан тийм юм л экотуризм. Тэр нуруулд байгалийн аялал маяг а нөгөө жүнгэл амьдардаг амазонд амьдардаг энтачнуудыг очиж харахаа зэрэг гайхамшиг шогшиж чоолчод явдаг. Тэгээ байтал бол маш олон орж байна. Зүгээр ингээд төрөл бүрийн хэлбэр хөгжүүлчихсэн. Би сая тэр одоо Индонезийн тэр Бали гээд алдартаа тэр экотуризм гээд байгаа юм маш ч үжиж өөрө харлаа л. Харин далай төгс, далай доогор гэдэг далай доогор хаялт байгаа юм. Одоо маш зүйл юм. Тэгээ нэг хүн орох чинь хоёр хүн үрчж байгаа юм чи гэж одоо юм гэж хараг гэлтэй. Тэгээд тэр доо далай доогор явах үстэй хэрэг санаа. Тэгээд тэр чинээс нөгөө нэг батхийн соёл нэг юм шигтэй. Нөгөө юм аяах байх тийм байхгүй юм. Тэгээд тэр доо сууж байгаа чулуу аваад тэрийг авах гэсэн юм ийм талаас юм битгий хороогоороо нэг цагаан хэрчих гэж байгаа. Тэгэхээр хийдгүүл хэмжээтэй байдлаа хамгаалах нь тэгэхээр биш юм л дээ. Цагаан хүний газрын чулууг хүн гэж болохгүй гэхшээ цагаан хийчих л байна. А манай дургүй шал өөрөөр тал нь бодоод үзье. Тэгээд бид нар энэ юм захаа хайлт хөгжүүлэх юм яаж хийх вэ? Цай цахны газар нутг бай. Цоогой цахаг бидтэй борхоны эс яваас хэлдэг шүү дээ. Зэрэг ийм хэлбэртэй картууд байх гэдэг юм л да. Энэ картууд юу биш эсхийг юм биш. Мотон хийчтэй өдөр тавцсан бай. Энэ бодлолт нь бол ноль дүүш байх. Энэ ноль дүүшнийх нь усыг хутаг
гаргаад тэр худалт ийм дөрвөн дамжигаар чиглэлдэх. Тэр дөрвөн дамжигаар чиглэлдэхийн тулд хүний өтгөнийг идээ тэгээ маш сайхан бордоо болдог. Чихийн улаан ах шиг ийм ахаар байна. Одоо энэ юунд өнгөрөлд оюу талаа биштэй хинтэр аль хэдийн хинтэр хэлсэн. Мараа биотемператтыг үржүүлдэг. Гэхдээ энийг одоо гол технологи юм байдаг нь бол чихийн компани байна л та. Тэгээ манай өнөөх бүгд энийг үржүүлээ. Нэг онцгийн юу бүгд энэ амьтан бол агааргүй орчин байвал тэгээд хүний өртөгний хэрэгтэй сайхан хэрэгтэй задлаа. Чиг улаан авахаар задлагдаг шиг танай чиг улаан авахаар үржүүлж мэдэхгүй. Харахгүй газар, чигтэй дээ газар. Тэдний чиг улаан авахаа ярьж тавиад тэгээд дээрээс өхний баас ханддаг. Нөгөө өхний баас чинь нөгөө чиг улаан авахаа чинь идээ. Тэгээд ястай жинхэнэ нөгөө нэг бодлоо одоо нэг мунтлаг зараад байгаа бодлоо ишгэж хийдэг байхгүй. Тэгээд тэр авахаа үг яг хэрэг. Тэгэхээр энд нойрос гарсан энэ ус, ус уур, усанд орсон ус, нойрын усыг тэр хорхоо чимэглээд цаанг ус ургаж байгаа. Тэр цаанг усаар нэгдэв гэхдээ гадаад орчны юм. Гадаадтлын ногоо байр болж байна тийм үү? Гадаадтлын ногоо байр болж байна. Дээрээс нь энийг цагаан юм байдаг. Энэ цагаан байшин юм гэдэг хүлээж тэгээ энэ хүлээж дотор юм уу хэрэгцээтэй бүх төрлийн нарийн ногоог нь тарьчих. Цаар тусаар авшилчих. Маш сайн бодлоо. Тэгээ хүн баас идчих гэсэн үг биш үү? Тэ. Хүн өөрийнхөө ялгцыг идчих шүү. Тэр бол био ялцмаг болохоор маш сайн бодлоо болоод тэгээд шинэ ногоотой болно. За тэгээд шинэ ногоо бол одоо энэ хоёр том юм юм бол ресторан энэ дунд талтнууд үлээ дээдхийн юм уу та хоол харагдсан. Шинэ ногоогоор хоолоо хийчих. Утгаас утгаас малын бахыг авчих. Сүүлгийг авчих. Тобоо байх хүнийг нь одоо малын 13 дахь бэлтгэж байгаа. Тэнд одоо та нар цайны өгөх гээд байгаа чинь манай бэлтгэж өгөх байна. Өөр бэлтгэл шууд болгоноос авчих. За тэгээ үйлчлэгээ стандарт гэдэг юм байна да. Яаж хүмүүс орж ирэх юм бэ? Тийм байшгүй. Тийм компани яаж чиглэх вэ? Энэ бүх юм одоо бидний бид нар манайх амьдтай зочлохын үйлчлэгийн хэрэгээр хэрэгжилдэг байгаа. Өөрөө үйлчлэгээний менежмент, зочлохын одоо ресепшн, зочин өгөх үйлчлэгээ зөөгч, тэгэл хоол гэдэг ажиллах хүмүүсийг бэлтгэчих. Тэгэл яг энэ байгууллагын тохирсон гадсан байгуулал нь энэ 30 хүртэл хүн байхаа. За тэгэхээр бид нэр хамгийн ихэд сонгоод байгаа газар энэ гэж бодсон энийг хамгаалмаар юм шиг байна. Энийг соол байгуул гэж боддог. Энэ танаар ухартын юм шиг байна. Бидний хайрны хойдол. Энийн хажуу биш юм шиг байна. Бишээ цаашгаа энийн цаа шавхтын гол гэдэг яг тэнд байгуулаад энэ хөнгөн голыг өгсөөр тэр мухтын амны элсэн тогоо гэх юм уу тэр үл ертөнцийн баг байх өөр байх юм шиг байна. За энэ нэг төрсөн гэдэг байна. Энэ голын улаан гэдэг авсан. Тэгээд энэ бид нар яг энэ карт байгуулахаар цахилгаан татчихсан байна. Тэгээд энэ чинь үүсэ компани болж байгаа. Тэгээд яаж хийх вэ гэдэг нь таарч тайлбар. Хоол таарчтай. Та нарт нэг нэг үлддэг. Би одоо энэ голын үйлдэл. Одоо энэ цаа нэг цагаан хоёр өдөр нь бол нэг арсаа гэдэг. Ургамлын хүмүүс байна. Айн тата мэдэнтэй тий. Тэгээд энэ хавраас бүгд зомжин гарагт чи зөөгийн аршааг бий болчихдог шүү дээ. Тэгээд зөвхөн тэр аршааны хүрсээ гадныхан уурам зүйл нэх уухгүй. А зүгээр энэ ирсэн бий бүр уурсад гол гэдэг гайхамшиг байхгүй. Энийг сайхан томхон энэ байгалийн гассан шиг болгох гэж чийдэг болох. Тэр цаатлын ирсийг хараа.
хүнийг элсэн бүмээ харьцахаа зэрэг хамаг өвчнээ айдлын ялангуяа бөөр бүм даралттай. Тэгээд энэ хариу үсгийн зүйлдөө байна. Энэ ямар газар багш байна? Самтын бал ба байдал. Байдал. Тэгэхээр иймэрхүү юм яах вэ? Францынхаа арыг ингээ уншихдаа яаж байгуулах гэдэг зэрэг түншлэг суулгаж эхлээд бид нар сумынхын засгарын тамгийн газар иргэдийн хуулийн хэлтэй ярилцсан. Ярилцчихсан. Би өөрөө 3 удаа энэ 5 сумаар тойрч явж одоо сумын бүх иргэдэдтэй тайлбарласан. Бүгдээр дэмжиж байна. Сум болгоно компани байгуулах. Тэгээд тэр нь хаалттай компани байх юм. Тэгээд энэ бол өөрөөр нэг юм маршрут болох юм. Улаанбаатараас нэвслээ, Доноод буулаа, Доноод буунгуудаа, Доноогоос хойшоо Яруугийн Хагнуурын иргэдээ энд ийм бүх дөрмөнд байгааг танах үзүүлэл сонирхолтой гэж магадгүй. Энэ юм уу? Ха-ха. Март шүү. Март шүү дээ. Тэ. Э? Ха? Аа тэ. Зүг. Энэ хаанаас авсан бэ? Тэ. Яруулуу гаддаг, өгсдөг даван дээр сурсан юм. Энэ ягдсан баруун бол хаддан ундаг байшчихсан юм. Үнийн нэцэлхэн бөөр. Монголчуудын нэг сонирхолтой зан үйл нь тэр юу шүү дээ. Хөнгөлөх. Хань хорог. Эсвэл бояа үгээр хадсаа. За энэ бол юу байна? Хагнуурын отоогийн байгаа юм. Гэхдээ бид нар энэ чинь бол арай өөр хэлбэрээр төрөний дизайн юм. Гэхдээ цагийн дизайн нь бүрэн төвш болоогүй. Бишээ гол хийцсэн байгаа. Би тэрийг бизнесийн нууц гэж үзэхгүй байна. За тэгээд энэ хин энэ бол яруугийн хаалтны уур. Тэгвэл цагийн бүх ихний цахим бол нөгөө юу гэдэг бурхалтай болж хэлдэг бол алтрахааны доор уусдаг. Бурхалтай гэж нэрлэдэг тухай яг тэр юм. Энэ төгөөч юм хэвчлэр бас их сонир юм чинь алхамсын мөр үг юм шүү. Өмсдөө аа. Эх нэг бол нэг ба та нар үгүйшээ энийг хэлэх юм байна. Яруу болш. Ямаа болш. Ямаа болш. Энэ бол бас гайхамшигтай газар л. Видео бичдэг болоод тийм машинтай явж байгаа бүх маршрут юу байж болох вэ гэдээ авсан. Зайн сумынхантай ярилцж байгаа байтал. Одоо нэг юм бол тайлбар хийх гэдэг юм. Дайлт сум байна. Энэ бүрлж байгаа. Бүрлж байгаа тийм. За энийг тайлбарлаад байгаа гэсэн. Гэвь ямар ч үсэн би бол сум болгох дээр очиад 3 4 монтагийн ууцлах хийгээд бүх сумдынхан дэмжчихсэн. Энэ их хайлт аа уу гэж байна.
За энэ мандлын гацаа гацаа байна да. Эртний эртний архив мандлуу. Эртний архив. Энэ мандлын гацаа шинжлэхээс гацаа. Одоо энэ чинь шуугуу муу яваад энэ хүмүүс болч дээр гэдэг бол хүм ойртхын аргагүй шумуртай. Шумуртай. Тэгэл хүм ойртдаг байсан учраас хүм хүмүүний гол гэж нэрлэгдэх байсан. Тэгээд хотлоо юм шиг байна уу? Хүмүүс бол байсан нэг л тэгээд баг шиг байна. Тэгээд үзүүлэх юм бол их байна уу? Одоо энэ баяр хайх бол бэг энэ хажууд тэр нөгөө хүмүүний булш байгаа нь байгаа шиг санагдана. За энэ тэрний зургийг бид нар яах гэсэн гэхдээ зэрэг баян улаанаас биш голын улаанаас хойшоо илсийг баян нуур руу тэмээлэл давуулах гэх юм. Тэмээ. Тэмээ нь хоёр бүхтэй тэмээ. Тэгээд ун чадах нь унуулаад унахгүй юм энэ одоо энэ аргант хийж явуулах гэдэг юм. Энэ аргант суудсан байна. Тэгээд харамсалтай том арга үүсвэ байх үлдсэн шүү дээ. Энэ хүүхдгийг энэ хүүхдгийг л аргад хийчихэж багтахгүй байна. Энэ том арга хэрэгтэй. Одоо энэ том аргыг бүр зөвхөн яруу тайлбар хийх юм байна. Яруу гэж бурхсаас биш яруу шалтгаан. Яг хоёр том одоо сайхан томоо арга гэдэг нь цогцтой хэрэг юм гэж шийдвэрчтэй байна. Одоо арс басын тэмчир. Тэгээ хоёр талт нь хоёр болсон шүү дээ. Хоёр нь сайхан ярээд бис тавар байна. Хоёр зүйл таа. Тэгээд байгууллах хэрэгтэй маань юм уу гэхдээ зэрэг хаалттай очиад кампан орон нутгийн нөхөл энэ газраа зааж өгөөд өвчлөлтөө өгөөд орон нутгийн хөгжлийн салгаас цагаалгаар татаад өвчлөлтөө газар байх гэхтэй. Тэгхийн болов тийм нойрныхын асуудал юу гэн экогор шийдчих юм бол шин ногоотой тэгээд мэдсэн үгчлэгтэй тэгээд хоолт нь бол дамын хөвтөөс дамын хөвсний бүндээс хагнаа хөвт 45 км-аас өгшөө бид нар Эрдэнэ хайрхны мохортой ам руу гарах гэдэг нь 80 км байна. Зам бол тийм хэд биш. Зүгээр 30 хүртэл хөндлөлтэй хямдхан шиг сонгосон юм байна. Яаж Тэндээс гараад бас нэг 60 км, 70 км яваад зохны хацаанд, зохон модны хацаанд орчихсон. Тэнд хавж өнчичгээр маргааш ургамлын голын улаанд орчихсон. Тэндээс тэмээгээр даваад баян ороод тэнд хоцроод дахиад тэмээгээр даваад зохон модд орчихсон. Тэгээ боцоод онгоцтой шугамд хүрэхгүй 7 орчихсон. Тэгээ нэг өдөр нь бол энэг 60-аас 70 хамгийн урт нь 80 км гацсан. Автобусаар явна. Замын хоол нь тэр юмыг ярьж өгөн тэ. Эцүү газраар явахаар юм. Хамгийн гол тав тухыг юм хандах. Очоод тэмцээний бүхэн өдөр өнчөртөө ойр хавийн сонин газруудыг машинаар явах нь явна, явах нь явах нь явна, дугуйгаар явах нь явна, радиоор явах нь явна, тэмээгээр явах нь явна, үхрээр явах нь явна. Эсвэл тэгж явахгүй бол хүүхдүүд нь хөдөөний айлуудын тэгтээ носгүй хөөрхөн хурцлцсан монгол урчтай хүүхдүүд таа хурга шиг харагдж байна. Айлын эцэгтэй нартай бас тэр очисан эмэгтэйчүүд нь сүү цагаар болсон хайшлыг хэ. Нөхөртөө хамт морил одоо явж болно. Морил аппо аппо арах одоо тэмээ тэмээ явж байна. Тэгээд аавын бол том мөнгө дагуулад явна. Жинхэнэ талын алдартай богт чингэсийн хүмүүгээ автах гэдэг юм чинь. Тэгээд сум болгонд өөр өөр ахуй богцлыг үзүүл. Яг л хүн бол байгальтал адуу сайтай гацчихсан хурд сайтай. Сая өнгөрсөн зүйлээр адууны ядуурчдын хилцээ ядуур болсон. Бичлэг энэ юм байна. Тэнд нэг жижигхэн адууны соёлыг үзүүлж уулах бүгэлдэх дадууд хадууч төвчний бүхэл ирэнг үзүүлж хангалттай багчаа. За тэгээд оройн хэлбэр гэхэл зэрэг ботхийн
иргэд хүрчээд аяддаг орно да. Бийлүү бийлэл хөөрдүүл хөөрдөл буулсуултуулаад за тэнийг нөгөө шиний амьд нарыг байр байгаа болтой. Ихтэй болох болов. Тэгээд за бүр мэрэгсэн хүн гэх юм бол би бодоод байгаа аймгийн одоо соёлын коллеж биш үү те. Тэрний хүүхдүүдийг энэ кампта ажиллуулчих. Зөөгч хий харин заагаад өччихгүй. Бүжгч хүүхдүүд бол хоёр зүйл байна. Тэгээд зөөгч хий дүндэн зөөгч хий чинь орой бүжгчээр үжилч үзэх гайхах гэж байна. Мэгчлэн биш. Тэгээд соёл урлагийн тэгээд танилцуулч нь ахгүй амьдралын танилцуулч нь явхаасаа өмнө заавал сэтгэлээ үлдээ. Ямар санаа оноо тарай юу яамаар байна. Тэгэхээр хамгийн гол нь хэд мотоцикл угнаад давхид очихгүй яг л сайхан Монгол ахгүй юм бараг бүгдээ хайчих тий сайхан яг л тэр манай захныхын чадны доо гадны хүн очих юм хилмэлтгүй тэгээд зочлонтойгоо юу гарах тэгэл явагдаад байна. Эрдэнэ хайрт болов би чадвал өхөрийн сая хэмжилдэг өхөр өхөр эрдэнэ хайрт чинь ганц цөөхөн сарлаг байдаг гэсэн төхөр захан мандт бол хонь ямаарынхаа соёл юм тийм. Хонь хавтад цаах чинь гэсэн юм шиг. Яг л энэ олон хонь юм гээд ярьчихсан. Нэг үгч зүгүүр ярьчлаа гэх юм. За тэгээд тэр ээцгийн хийхийг үү. Ээцгийн дүр гайхамшигтай хоол. Таргийн өөрсдөө харуулж байгаа бүрмэлхэд орой урдахтаа таргаа гэдэг. Бид нар нэг Америкчуудыг аваад явж байхад тэд нар хөдөө очиод иддэг байсан. Бүр орцсон хоолны өсөө тараг ээжиг аяр. Ногшгүй байна. Хоньны мах үгүй үгүй л гэдэгсэн байх бас. Хоньны мах аваад зингэл сахар ядчих байгаа ч тэр хайлс байж тэр юу хүмүүс ядчихлаа. Тэр хоол хийгээд. Тэр хажуу нас нь тэр зэрлэг санагдгүй гэдэг чинь тэгээд өнөөдөр ямарч амтлахаа гүр одоо цаос моос хийхгүй. Энэ тэр чанар юм уу угаасаа амтдаг шиг амтлаг шиг байх соомс юм байна. Энэ солонгос молонгос хэддэр чи ямар юм чиийг битлээд түн юм гэж авталтаа болох гэж бол холм соомс юм хэл юм шиг. Оронд бол тэмээний байр. Тэмээ ингээд тийм зүйл. Тэгээ тэмээгээр нь айлгуурчин. За тэгээд баян нууд дээр бол одоо тэгээд нууран даавар нууц тэгээд тэр ишиг наад хийчих хэрэгтэй юм шиг байна. Таван сумынхаа яруугийн эртнайхын таван сумынхаа таван сумын зааныг авчлаа. Тэгээд зураа заа үзүүлэх байлгаа хийчих. Тэгээд тэр чинь заа үзчихэр зочин болгоно гэдэг давж үзв шээ. Тэгээд мөнгөөр нөгөө заа үзсэн цалинтай болчих. Тэр гэртээ аваач юу үзүүлж байгаа хүмүүс нь цалинтай болчих. Тэгээд тэр чинь айн өгөхгүй болохгүй шээ. Одоо сайхан цэвэрхэн Монгол ахгүй гэж юм харуулсан тийм л одоо ингээд уурмд очил тэмээний тохош аваад ирэхэд байх байх гэж. Тэмээ чинь хаана гэж битгэхгүй гэж байна. Тэгээд тийм жирдэг болоо тэгэл моцик хунаад юу нөгөө тийм сайн биш шаардлага болох. Тэгэхээр энийг хэрэг гэж хадгалах гэсэн байхгүй. Тэгэл Монголоор амьдрал тэгэл тэрийгэл үзүүл харуулах. Үнцгэр биш юм. Энэ бол зүгээр нэг нэг одоо тэр нэг бол энэ эртний индиан амок тэр африкийн үнэ хэсэг хаажиг одоо ингээд зоо маркс хаддаг байсан болов монголчуудын амьдрал батгн оролцож ийм одоо байгальд төш одоо байгальд ээлтэ байгальд хамт байдаг ийм нэгний хялбар тэгээд ийм одоо чинь эко амьдрал гэдгийг өдрүүлж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол монголын одоо үгийн соёл гэж биш монгол гэж ийм хүмүүс хэлдэг юм аа. За ингээд 7 хоног аялаад үзье. За тийм бүгдээ сүүлд наад наад хийж байгаа. Тэр баян нуурын тэр хоошоо гарсан 2-3 сар хөдөө би. Тэр ер хадварчсан салбарчдын хоцсон өсөж байгаа. Тэр цэргийн парк мах гэдэг зүйлээ тэгээд одоо юмгийн юм яалаа гэдэг одоо юм гэх юм алхаа завхаа бүш төсөв гэмүү сертификат гэдэг тэгээ явуулсан шүү дээ. За ингээд Улаанбаатарас тэр хүмүүсийг авчрах тийш нь явуулах буцааж хүлээн зохиож тийм манай сургуульд гаач бичсэн байгаа Евроазийн зочлох акт. Энэ акт дээр хариуцчих. Нэгжлэх юм аа.
Энэ бүх кампуудынхаа үйлчлэгийг хянан камер аваачаар тавьчихна. Үйлчлэгийг яг стандарт. Зөв хаанаа газар шинэ бол яг жинхэнэ одоо тохирох буудал байна. Гүр маш тохирох. Тэгтээ хэр хэлбэр хийх дизайн тэр юм хадгалсан. За тэгээд тэнд сайхан яг сайхан өөрийнхөө бидтэй хоол ундаа ийм. Чөлөө цагаан тэр амжилттай танилцаад ингэж явж байна. Тэгэхээр ийм аялалд хэн оролцож чаддгүй гэхдээ бүх насныхан оролцож чадна. Хөдөлгөж чадж байгаа хөшөлт оролцож чадна, хүүхд оролцож чадна, гэр бүлээрээ. За зүгээр нэг адил явдал хайж явдаг тамаашуд бол энд нэг хэлэхгүй болоо. Тэдгээр өөрсдөө мотоцикломод явах замаар явна. Эсвэл одоо юу гэдэг аа юм. Тэр нэг стрим ажил дуртай хүмүүс тэргүүр л явна. А мас олон болвол энэгээр явна. Тэгэхээр эндээс үүссэн сэтгэл гэдэг бол тэгээ цааш олон хүнд хуваан дараач нь олон хүн ирдэл таар. Тэгэхээр энийг нэг стандарт болох ёстой. Тэгээ дэлхийн даяар одоо интернет сүлжээгээр интернетээр дамжиж одоо хүчтэй вебсайтын вэб дээр сүлжсэн юу гарна. Тэрвэрэ зарна. Хүний агшин сонирхсан хүмүүсийн бид нар автобусаар хойшоо байгаль болж үзүүлнэ. Урагшаага цахаа хэрэг үзүүлнэ. За тэгээд энэ жилдээ бол хэцүү яагаад гэвэл онгоцгүй маань жоохон цөөхөн онгоцгүй байна. 2017 том онгоцны бүрд ашигт нь олон хүн ирнэ. Энэ 20 удаах болон төмөр замаар олон хүн ирнэ. Хятадуудын хувьд бол хамгийн түрүүнд гадаад гараад сонин юм үзэх, өөрийн хятадаа шал өөр юм үзэх бол монголчууд. Тэгэхээр бид нар бол нэг хайхтар экологийн гэж ирэхгүй, зүгээр сонирхож ирнэ. Сонирхож ирнэ. Одоо бол дэлхийд дээр үүсэх хамгийн их гүрэмтэр аялагчдын бол хятад болчиход байна. Тэгэхээр маш сайн явах гэж явж байна. Одоо манай энэ зочлон үйлчлэгээ хамтран хэрэгжүүлдэг одоо ахトゥ сургууль нь Киприйн экосогийн сургууль гэж байна. Кипр гэж хасалттай тэнгис дотор байдаг энэ маягч үйлчлэгийн одоо яваач болсон чичгээр харал байдаг шүү. Тийш яг зочлон хэрэгжүүлж зүгээр л далайн бич. Тэгээ үргэлж тийш очиж байдаг юм байна л таа. Ялангуяа хүүхдүүд мөхдөө залуучууд нь уйлчлэг. Хөрчүүд нь ч гэсэн. Юу сонир юм ч гэсэн. Үчиг бодсон юм. Тэгэхээр энэ жилийн бензиний одоо аюул шилжлийн үсрэл Монгол улс юугаар олцож байгаа шүү. Түш оно. Одоо Европ даяар, дэлхийд даяар Монголыг ингэ сонирхоод гайхаа. Энд очиж үзсээр байх юм ингээд том болчихсон. Нэг л юм үнэхээр их өөрчлөж чаддаг өөрчлөлт байх шүү. Одоо манай нийгэм багш нар чинь яг өөрчлөлтийг одоо ойлгох цаад одоо чинь ингэ зогсож байгаа хэрэгтэй 50-ыг хараа өөрчлөлтөд ингэ зогсож байгаа шүү. Хажууд манай оюутнууд таны цайны завсрыг бүлэгэд тасчихсан. Би таны цайны зав ичнэ өгүүлэхгүй юм шиг чангачихсан. Хоёр болчихсон шүү дээ. Тэгээд энэ хөө байдлаар бид нар хөвчлөлийг болтгоо. Тэгээд бид нар бол эхлээд ийм одоо юу сонгож аваад маршрут болгоо. Энийг хөвчүүлж чадах юм бол бид нар дараагийн айл өдрөө сүлжээ. Орон даяар сүлжээ. Завхны сүлжээ болгочны дараа Завхан аймаг бусад аймагуудтай зөвлөж энэ хөвцөө авч байгуулсан энэ одоо аяжуучлалын компанийн ашигтай орлоготой ажиллаж байгаа хэрэгээр бусад сонгон байгуулсан төрөнгөө их хүсэл хэрэгтэй байхгүй хүчээр баталгаа тавьж тэгвэл байгуулсан. Ялбархын юм баггүй. Тэгэхээр энийг бол бид нар одоо төшөлд болгоод иж үрэн болгож байгаа. Би танаас зөвхөн ерөнхий юм хэллээ. Наривчсан маркетингийн төлөвлөгөө бид нар гаргацсан байгаа. Таван одоо зах зээл хамгийн том экологийн аяжуулчлалын зах зээл нь баруун Европ юм байна. Тэдний аймаг төрх гаргаж яаж ирдгийг барьдгийн бүрмшиг ашигласан байна. Хоёр дахь зах зээлийн үүд нь Японд биш сайн асуу тавлал байгаа. Гурав дахь хялбар. Дөрөв дэх Ос, тав дахь Ойрхт болон Түрк гэж тавлаад байгаа. Тэгэхээр энэ тав руугаа чиглэсэн тэр гүрэн бүтээл нь ямар хоол яаж багтах
хүү ядаж хэлийн гэдэг иймэрхүү үйлчлэгтэй байгаа. Тэгээд энэ чинь бий болгож энэ бизнесийг хөгжүүлэхэд орон нутгийн хөрөнгө оруулагчаар олцсон. Манай сургууль бид нар та нарыг би энэ нэгдэчээ гэж үүрэх гэдэг байна. Та нар энэ лүү мэрэгчлийн одоо үлдэгдэгчээр мэрэгчлийн зөвлөгчөөр тэгээд дээрэс нь яг энэ эко камп байгуулах тэр нойл мойл тэр хүлэмж хүлэмжийн чинь байнгын арчилгаа, байнгын тордолт хийх мэрэгчлийн нэг байгууллага бага эко грин арт гэдэг компани. Энэ компанид бүх юм нь оролцож байгаа. Тэгээд нотгийн энэ подкаст гаралтай зорч байна. Тэгээд бид нар энийг нэгэн олон улсын түвшинд судалгаа хийхэд Голландын засгийн газраас бид судалгааны төлөвлөлт авчаа. Хоёр толгой юугаар цагаан сар явуулах юм. Яаж юм ямар үе шаттайгаар хэрэгжүүлэх үү гэдэг. Юугаар ингэ дөрөв сарын үед бид нар хөрөнгө татах хөрөнгө босгох. Тэгэхээр нэг зовлонтой одоо бол уран сууд компани байгуулагдсан. Хувьцаа эзэмшигчтэй. Би өөрөө нэг хоёр хувьцаа сая дөрөв орлоготой давцсан. Тэгээд бусдад нам хүмүүс байх болохоор нэг хоёр хоёрыг л авах та. Тэгээд өөр энэ одоо подкаст гаралтай бизнес эрхэлж байгаа хүмүүсийг сонирхоод авах юм бол хөрөнгө оруулалт болохоос гадна сумаа хөгжүүлэх болж байгаа. За тэгэхгүй маа гэхэд энэ хаяжуучлалын компани салбар эрхэлж байгаа. Би өөр бизнес руу орох гэсэн гэж бодож байгаа. Томоохон хөрөнгө оруулах гэсэн таатай. Бүр болохгүй гадны хөрөнгө оруулах гэсэн таатай. За бүр бид нар орлоо төсөл бичээд энэ мянган сорилттой сан өгсөн байна. Мянган сорилттой сангийн 2 дахь хэсгээ 6 тэрбум төгрөгийн долларын хөтөлбөр тусламжийг бодлого боловсруулах орон нутгийн түвшинд төлөвшлийг хөгжүүлэх, орон нутгийн ажил эрхлэлийг өргөдүүлэх тэгээд ийм төслүүдэд санхүүжүүлэхээр одоо бүр нэг бодлого заалт байна. Тэгээд энэ бол яг цаг нийцээд байна. Тэгм учраас бидний төлөвчс санхүүгийн хүсэл авчих юм бол энэ тавыгаа байгуулчихаа. Тэгээд ажиллаад эхлэхээр хөвцөг нь авах юм унтахгүй гараад хөвцөг нь зарчих. Хөрөнгөний бичээ зарах хаалтыг зарчих. Ямар вэ? Тэгээд тэр цугсан мөнгөөр дараагийн мөнгөөр энэ тав шин байгуулалтаар эхлэх бус цунд манах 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 гэх юм. Тэгэнгүүт нь хөрөнгө бэлэн байж. Стандарт бүх юм бэлэн байж шууд нэгжлийн дотор хийж. Хүн арчих ажлыг нь энэ мэрэгшлийн тэр академи хийв. Ийм замаар завхан амьдрыг хөгжүүлж болохгүй. Эхлэлийн хийх хүчтэй яг энийг одоо хэрэгжүүлэх юм бол би түр хэлсэн энэ 5 сумаар би 3 удаа явсан. Одоо 105 сар би дахиад явна. 2 жил дараагийн сургуулийнхаа судалгааны төсвөөс тэтгэлэг гаргасан адилхан бид нар 10 сая энэ жил 18 саягийн судалгаа хийж гарах гэж байгаа. Голландын засгийн газар зөвлөлдөө явуулж байгаа. Бид нар хийж байгаа юм сайжруулаад 6 сар гэхэд энэ төсөл дуусаад тэгээд тиймээс хойш хөрөнгө оруулах чиг татдах юм ажиллав. Тэгээд энийг та нэг ингээд бодоод чигээрээ өөр юм захныг бүрхэн хөгжүүлэх ямар арга үйлдэл байна. Эсвэл одоо яг мах боловсруулах, ноос боловсруулах бид нар тэр их хийх гэдэг ер нь бол бараагүй шүү. Ягаад гэвэл том зах зээл рүү том хөрөнгө оруулах чинь технологитойгоо хийсэн юм боцаа зах зээл рүү гаргах л тийм л үйлдэл хөрөнгө шүү. Жижиг байх нь зардалтай хэлэхгүй хөгждөггүй. А энэ бол тийм айхтар зардал авахгүй. Ихдээ манай захын нэг том одоо баруун хүсийн аялалч үйлчлэлийн хэрэглээ тулгуур хийм үйлчлэл авсан чинь зөвчлөл хийлгээ. Тэр салбартын даваа дээрээс юм юм канаа тороосоо татсан энэ кабинаар утхан дэмбэрлүү гарна гэж хэлсэн. Аялалын нэр тийм үү хэсэг хөрөнгө шаардаж шээ. Тэгээд жижиг юм уунаас эхэлж байж биний хөгжүүлэх зүйлтэй юм байна. Би бүх сумын одоо малчит эгэдтэй уулзаад ярьчих биний бол дэмжлэхэд байгаа тэгэхээр бүр дээр яаж хэлэх вэ хараанаас уу. Тэ
ямар ч усаа одоо нэг явуулна. Эмдээр нэгдэх, нийлэх хүмүүс байвал өөр өөрийнхөө сонд манай төсөлтэй хамтраа энэ юуруу оролцоо. Ялангуяа бид нар 2 сарын 9-өөс 13 яг энэ төслийг цааш яаж хэрэгжүүлэх үү гэдэг нь энэ шатыг төлөвлөх ийм семинар воркшоп хийм. Тэгээд Европын холбооноос одоо мэргэжсэн зөвлөх юм. Бид нар хийж байгаа энэ юм хажуунаас зөвлөхийг залруулах ийм үйл ажиллагаа явуул. Энэ учраас та бүхэн завхмын нэг завхан гэж байгаа бол сум болгон энийг хийм. Нэг зэрэг бүтээлд нь хийж чадахгүй. Энэ нэгний бүс гаргаад, маршрут гаргаад, тэгээд тэрнээс нь хэл. Яг би энэ үгтэй тэмдэглэж байгаа гэхдээ би өөрөө төрсөн утгаас эхэлж гээд байгаа. Төрсөн утгийнхаа маань намайг хараад итгэхээр компаниар болоод гадсаа өгөөд 48 сая төгрөгөөр цагнаа татаад өгчихсэн байна. Ганц шин эхлэх чинь хэцүү, ганц шин эхлэхээ болохгүй байна. Тэгэхээр ингээд маршрут болгож хийхгүй. Эхлээд би юу хийх гэдэг юм бэ? Яруугийнхэн, эрдэнэ хайрхныхэн, самтийнхэн, завхан багдлынхэн залуучуудтай бол нэг юм л нэгдэж. Тэгэл габи оролцооч. Хувьцааг нь эзэмшээл нэг шигэлчсэн хувьцаа бол менежментийн баг руу ороод тэгэл энийг хэрэгжүүлэх юм бол таны бизнес чинь болоод явчих. Зөвхөн өөрийнхөө сум байдлаа хэрэгжүүлчих юм бол таны бүх сумын сон бийг хөгжүүлэх зөвлөх хөрөнгө оруулагч нь болоод явна. Монголын сон болгон цаахын газар байх. Монголын сон болгон ийм байдлаар хөгжих юм бол одоо мөн цаахнаас гэж бодогдод байгаа юм шүү дээ. Тэгэхээр зөв энийг нэг болгоо зөвлөөр нэг амбицит байгаа бодож байгаа хүсэлмөрөө биш. Энэ үзе хийгээд хэлчихсэн. 2 жилийн дараа гэх юм байгуулагдсан байх гэж боддог. Тэгэхээр ийм байдлаар бид нар нэгдэж нийлж хийвэл бид нар энэ юун төлөвгөө нэгдүгээр байр байрлал болох, Монголд нэгдүгээр байр болох тухай яриад хэрэггүй дэлхийн үзүүр үзсэн зорж очих газар болно. Тэгжэл бид нар байх. Тэрний цаа хичнээн олон хүний амьдрал ах уу дээш, зөвдөлтөө өнгөтэй хичнээн олон ан ургамал айдтан цэцгэлхүү гэдэгтэй тэгээд бодож үзээрэй энэ бол одоо амар салбраас илүү юм болов гэж бодоод байна. Тэгээд ийм нэг би өнөөдөр таарт хэлчихсэн. Дэлхийн эдийн засгийн хөгжил, Монголын эдийн засгийн хөгжлийн ирээдүйн чиг хандлага нөхцөл байдал бидний хийх гэж байгаа юм чиг их болгон улам таатай нөхцөл болж байгаа юм. Тэгэхээр энэ хийх. Ийм зүг зүйлийг зүг санааг бодоод сэтгээ ултай сүртэй олон хүнийг оролцуулаад явсан юм болдоггүй. Тэгэхээр зэрэг энийг би өөрөө хийж өөр хэлбэр газар туршиж үзэж байсан болтгийн тэгээд байшин гэсэн бид нар ямар ч одоо төр засах мас энэ хоёр байшин энэс чуулгуу бид нар багштай нэг ярьж байгаа л ингэж хин ингэж болсоо тийм ийм одоо салбарт орыг ийм юм ийм талцсан юм шиг юм хөгжүүлнийг хэлээд явуулаа болов болмос чи дээд тусвар ингээл ингээл ууганд цэцэг шиг явна байхгүй тэгэхээр цэцэг болцсон хань хүчээр хаддаг барай хөшин чигшин заагаа явах хүлээж одоо оролцох юм бол уриалгах нь аргагүй таны оролцох чи хавтарч хийх чи тэгээд чиний хийсэн бүтээсэн зүйл чинь болох юм аа гэж хэлдэг. Тэгээд энэ клубын чинь утга болж байгаа үйл ажиллагаа цаашаа яах вэ гэдэг нь ийм юм байх болов уу гэж бодож байгаа. Зүгээр сайхан мэрэгчсэн юм ярьдаг, балдыг харддаг, онол ярьдаг юм байгаад хэрэггүй. Хийсэн юм бол чинь мэдгэж байгаа ажил юм болдог. Тэгээд завхан нэг клуб нэг ажил болсон. Би танай гишүүч болъё гэж хэллээ. Энэ байрч нь болъё гэж хэллээ. Харин илүү оролцох залуучууд байвал тэгээд надтай уулзаараа. Би энэ 10 бол тахгүй. Завтай бол хизээч хүрээлсэн болно. Эний яар тал утас мотас байгаа. Яг энэ зам хэлбэрээр
бүх сонголт хийх юм гэж боддог. Асуух зүйл байна уу? Иргэдэж байгаа зүйл байна уу? Ойлгомжгүй тодорхой зүйл байна уу? Хэрэгцээ нүсээ асуулт байна. Энэ оны эдийн засгийн төлөвийн талаар юу гэж бодож байна? 15 оны эдийн засгийн 15 оны эдийн засгийн төлөв байдлыг за нэг юм зүйлийг тань бодох хэрэгтэй. Би бол энэ эдийн засаг хямраад байна гэхдээ юу санал нэгдэв. Эдийн засаг хямрна гэдэг энийг нэр томьёо эдийн засгийн орон талаас нь юу гэж үздэг юм бэ гэх юм. Үйлдвэрлэлийн хэмжээ нь буураа зах зээлд нийлүүлж байгаа бараа таваар нь илүүдээ тэр илүүдсийн борготтой байгаа. Тэгэхээр зэрэг олон бизнесийн байгууллагууд үйлдвэрлэлээ зогсоод хаагаад ажилгүй хүмүүс олон болоод тэр ажилгүй хүмүүс нь орлогогүй болохтой зэрэг өргөн хэрэглээний бараа таваар худалдаа авч чадхаа байгаа. Тэгээд ингээд үйлдвэрлэгчинч, хэрэглэгчинч орлогоо буураад ингээд я тох их хамаас гэж нэрлэв. Манай би энэ болж гинүү үгүй бодоорой. Манайд юу болж гинүү гэхлээр зэрэг сүүлийн жил үйлдвэрлэлийн хэмжээ зань 5.6-аас 6 дахин их дүнгийнсэн. Олон зүйлийг бид нар өөрсдөө хийдэг болсон. Тэр ямыг урд нь дандаа гаднаас авдаг байсан. Валют стандарт гэж гарддаг байсан. Тэгэхээр энэ бол эдийн засгийн хямрал биш. Хөрсөлчсөн байсан тэр эдийн засгийн өсөлт гэж яриад байгаа юм хавсэрсэн. Тэр хөрсөлсөн эдийн засаг гайхамшигтай тэр 17% өсөлт юунаас болсон гэхдээ зэрэг Австралид үер болоо бүх уур хаан усаар дүүрчихээ тэр хэн нүрсний өссөн үед таван толгойгоос энэ нүүрсний уурхаас өгшөгөө улаан маран татуулсан 100 тонны машина баахан нүүрс зөөж тэрээс олсон мөнгөний эдийн засаг дээр юм ихлэх зэрэг эдийн засгийн өсөлт 17% байсан гэдэг нь тогтсон тийм. Тэр эдийн засгийн өсөлт ерөөсөө биш. Тэр мэдчихсэн юм алтны юм гэдэг олон юмнууд мэдчихсэн юм. Тэ? Тэндээс олж ирсэн мөнгө юу зарсан гэдэг нь мэдчихэж байгаа. Та нар зүгээр халамжийн мөнгө зүг гэж авсан байх. Авч ирсэн ш. Тэгэл аваад ичих хайрцсан. Баахгүй нөгөө бол алга болчихсон. Тэгээ баахан үйлдвэрлэгч худалдаач тэргээр ч дамж баахан юмаа зарж аваа гэж. Та одоо тэр мөнгө баахгүй болчиход тэр чинь буурхан мэдээч. Энэ эдийн засгийн хямрал биш ээ. Энэ эдийн засгийн буруу бүтэж тогтцоо зүгээр орох тэр одоо шалгуур чалталтанд бид нэр орж ийн аа гэсэн эдийн засгийн хямрал бол ерөөсөө биш. Инфляц өсчихөөр зэрэг л одоо хямрал болж ийн гэдэг. Нэг юм үг өгдөг шүү дээ. Оршуулгын газар л инфляцгүй байдаг. Инфляц байна. Инфляцгүй байна гэж байдаггүй. А харин хоёр онтой тоо болоод ирэхлээр зэрэг хүмүүс энэ чинь юмных нь өөр ихсэх юм. Одоо яана гэдэг айлаад уралдаа зохиомл өөрсдөө болоод үн хэшээ бий. Нэг шалтгаан байдгаа хоёрдугаарт нь манай энэ бах болгон бусад бүтээгдэхүүн юм дээр change гэдэг юм дээр. Тэр change гэдэг чинь үнийг хоёр дахин өсгдөг хамгийн гол механизм тэн л байгаа хэрэг. Одоо тэн бол зохион байгуулалтанд орсон. Энэ зах зээлийн өөхгүй төлөө тэнцдэг болсон. Том зохион байгуулалт байгаа. Би махны ноцны сүлжээ махыг би өөрөө дагаж шинжиж үзчихсэн баян хонгор аймаг юм уу сум малчны юунаас багтээ юм портал тачаад байнгын төв явах юм дагсаар байгаа тэр агуултай үлчэн мах бүнд дэний нөхөдөөр ямар үнээр зарж байгаа юм сонсож байсан тэрийг зах руугаа яаж зарах нь харагдаж байсан тийм л явж бүх аймаг тийм ба хүмүүсийн бүтээл тэгэхээр зэрэг энэ энэ их хэвчлийн төлөв байдлыг би юу ч хараад байгаа юм хэрэг ингэж юм үйлдвэрлэж хийж байгаа хүмүүс юм сайж а энэ тэндээс юм авчиж зардаг хүмүүний хувьд бол мод зэрэг хоттал 8 хэм гэдэг чинь бол тэр бизнесийн нэг төрлийн төв мөрөлдөө бид
нар шиг их цагтлан бид нар шиг бүдүүн цагны нэг хүмүүс юм дэлхийд байл байх юм уу? Тэгээ мокчууд юу гарна шинжих үү бүдүүн төх юм. Үхээд хаач явсан юм ихтэй чалгаа хөлтэй чалгаа. Унааг нь ихийдгээр болооч. Тэр гангах тогтой юм яа. Тэ тэрийгэ байх болчихсон ядуураас зовоод байна гэдэг байна. Аймаг гангаш. Мокчууч ганган хүн байх. Тэгээд ингээ хаалттай зэрэг тэр нь ламбаднаас авсан, зээлээр авсан, лизингээр авсан. Утсуудсаа ярих гэж биш, гайх болох гэж. Гаргаж тавиад утсаараа зэндаа тогтоод гэсэн. Монгол шиг олон брендийн дэлгүүр байх. Хичнээн хэлбэртэй ямар аймаг гаргах юм. Ингээд эдийн хэрэглээ шүтчихсэн болох шүү дээ. Эдийн хэрэглээ шүтчихсэн залуус. Хүүхэд нь болохлаа зэрэг гой боос болсон өссөн залуучуудыг л аа гэсэн. Энэ л миний амьдралын хани гэж харддаг болсон. Боо залуучууд нь тэрийг мэддэг болсон болохоор хөөх ямар нэгэн арга зарим бодлоо яаж гол хийж болчихсон. Боос болсон өссөн гой харддаг. Яг л нэг юм бол явагдах. Тэгэхээр энэ буруудч, энэ оройтч, дөрөйтх хямр л ерөөсөө биш. Энэ хямр биш. Энэ эмчилгээ хийх гэж байна. Тэгэхээр энэ эмчилгээ хийхдээ зөвөө энэ битгий одоо бутарч гонцох айж тэ гаслаад тэгээд хин нэг нэг одоо хараад зүхээд одоо алтан юм уу практик юм уу онцгой юм болгосон одоо улс төрчдөг юм болсон штэ гэж тийм юм л битгий хатж байна. Тэгэхээр Монголын эдийн засаг 2015 онд бол тун өндөр сайхан болно. Одоо бол яг энэ цикл өөрчлөгдөв. Монголын одоо энэ буулуурхан бүтээгдэхүүн хэрэг болоо хөрөнгө оруулалт бол ихсэн. Ер нь энэ Монгол гэдэг улс чинь хятадсгэр ч юм уу Путиний дэглэмшгэ ийм улс биш юм байна. Хэрэгтэй, шүүмжтэй, ярилцж ярилцж чад зүүн рүүгээ ороод явждаг хүмүүс биш гэдгийг чи харж байгаа шүү. Тэнийг биш шүү дээ. Бид нар хичнэ батгаа ингээд хэрэгтэй л ингээд байгаа ч гэсэн ямж явж зүүн мөнгөө яваад байхгүй. Тэрийг харахлаа зэрэг ихтгэл үсэрнэ. Ойлгомжтой дээ. Энэ байр бидний ингээд сандалаа суудсан алт бол тэдний орхон хөрөгчд байгаа 19 хүн байж байгаа учраас гадаадын хөрөнгө оруулалт үсэрнэ. Гадаадын хөрөнгө оруулалт сэргэхээ зэрэг энэ ханшичин гайг болчих. Тэгэхээр зэрэг тэр инфляци гэдэг юм чинь баригдаад ирчихсэн. Одоо харин энэ зээлтэй ялангуяа энэ цалин тэтгэвэр тэтгэн битдэг бол нэг нэгхгүй ингээд жоохон танаад ингээд тэр тансаг хэрэглэгийг л багсгачихвал тийм л болно шүү. Эхлээд зэрэг юм бол бид нар эмчлэгдчих. Тэгэхээр эмчлэгдэх нь маань эрим санал болно гэсэн. Тийм учраас та бүхэн ирээдүйдээ сайхан итгэлтэй байх хэрэгтэй. Итгэлтэй ирээдүйд гэрэлтэй. А хайр яах ёстой вэ? Тэрийг хара өөрөө гараараа бүтээлчих ёстой, оролцох ёстой. Тэгэхээр тэхийн тулд энэ клуб байгуулагдсан болов уу гэж бодож байна. Хүчтэй байхын гараа занг гэсэн бүтээл нийл гэсэн үг шүү дээ. Нэгдэж нийлэхтэй бол хөрөнгө шоуж биш, албан тушаал биш. Аюул хийх бүтээх тэр хийх бүтээгчин чинь амьдралын чинь утгач болоо гэхдээ тэр мөнгөгээр байгаа тэр юм чинь араас чинь аяндаа бий болоо гэдэг. А мөнгө яаж олохгүй, яаж бизнес хийх үү гэж бодоод байвал буруу юм руу орно, буруу замаар явна. Тэр чинь буруу юм, тэгээд чи үр зээл тэгээд нэг нүүргүй болно, тэгээд цааш явахгүй. Эдгээр сэтгэл модны бодлогын ишүүний хувьд бид нар өөрөө тэгж маш их ярилцсан энэ бодлогын хувьд энэ асуудалтай. Бодлогын хувьд гэдэг маань юм бол Монгол банкнаас арилжааны банкнуудад зээл олгох хүмүүстэй. Үр цааш нэг үү. Тэрийг хэсэгчээр зүгт яах вэ гэхдээ зүгт арилжааны банкуудад хадгаламжийнхаа хувьд нэмж устаасаа хадгаламжийг булааж татах гэсэн хадгаламжийн хөөс. Тэгэхээр зээлийн хөөс. Тэгэхээр бодит төсөв бизнес үйлдвэрлэх гэж байгаа хүмүүс тохиолдолтой. Яг учраас тэнийг өөрөөр эсэргүүцэх байсан. Гэхдээ одоохондоо гурван хугацаанд гэхгүй бол ханшигны одоо өөрчлөлт гэдэг чинь хүний хүлээлт юм нэмэгдчих гэдэг айдсаас болоод төрмөж авах гэдэг энэ хаваад бид нар ч гэсэн арга зарахгүй шүү гэдэг
энэ үйлдэлүүд хэрэгждэг. Энийг зогсоох гэсэн тийм тохиол. Тэр энийг бол доош сулдаж таарах эдгээр зүг үлдсүг ороод ирэхтэй юм. Монгол төлөв дэлхийн аль ч улс үндэснээс илүү хөгжиж хамгийн сайн тавдаг болох үүдсэн байна. Та нар хараад бүх талаас хараад улс төр нийгэм багтлаж байгаа хараа мууч гисэн хэлдэг гисэн одоо 76 энэ тэнэг одоо багтлаж гисэн хөөрхөн бид нар чинь хэлсэн байгаа гэдэг нь өөрөө яваад орчих. Тэгээд залуучууд маань бол манай залуучууд бол маш их авиас ноо маш их потенциал бий. Аль зүйл сүнстэй харьцуулж их чадвартай байна. Тэр төсөв төвчээ, тэр зориг, тэр ухаан санаа, гүйлгээ, ухаан, гэрхээ, тэр юм бодлон тусгаж авах мах гэдэг юм. Бүх юмараа давуу гэдэг. Харин нэг л залуу хүмүүсийг эдгээр дагаад байдаг. Идэж чунах, мөнгө чунах, юмыг амар хялбар хийх, цөм цөм бизнес хийх. Юм нэгээс эхэлдэг шүү дээ. Нэг төгөлгөөр нэг төгөлгийн ашигтай ажиллана гэж бодлоо. Сая доллар цөм гэж хэлтгийл мөрөө дээр. Тэгээл тэгчих юм бол чи өөр юм харахаа. Тэр буруу зам баа. Ара та цаг уух гэж байгаа юм чи. Би ч гэсэн амх хатаад. Нэг юм асууж байна. За. Тэр тэлмэн дөрөвж байгаа дулааны цогцолтой нүцгийн талаарт ямар утгатай. Эхлээд гэж байгаа станцаар гэж байгаа нэг юм байна. Тэр үгс баг. Могоц юм юм. Тэр хөдлөлтөө. Тэр хөдлөлтөө. Одоо тэрий чинь болоод хоёрын өөрчлөлтөд юу яцсан шүү дээ. Төв эрчим хүчтэй юу холбоцсон шүү дээ. Тэгэл урдаас тайшралтай. Тэг холбоцсон болохоор тэр хөдлөлтөө юу хийхдэггүй байх гэж байна. Энэ заавтын байх заавтал байх. Баймэг үсэн гэнэ. Өнгөрт чинь шал мог тавиалсан гэдэг нь одоо. Тэгэхээр тиймэрхүү шийдэл бидлийг бол нэг их аргалын одоо юу юм уу гэж битгий хаа. Төр болон байж байгаа шиг гарч ирж байна. Монгол шиг өргөн уудын цөөхөн хөвгтэй мал яадаг улсоо тэргүүлэх одоо үйлдвэрлэл бол бий бол хөвдөг юмстэй. Тэгчийн хэрэглэлтэй уралтаа гадны хүний мөнгнөөс хамаар ажилтурч их гэдэг чинь одоо одоо мянган инженер Японд руу явуулсан 4 жилийн дараа юм. За тэгээд ингэ за хань 2 жилийн дотор юм саяны юм хэлбэрийг жинчиг ажилтурч хийж болох юм байна гэж. Тэг болохоос их юм. За хөөе. За бид баярлалаа. Одоо сайхан цаг уу. Ингээ гарах юм. Уу ашиглаж байгаа. Цаашдаа бас үйл ажиллагаа нь энд дээр цөхөн байгуулах юм бол болцоог олж ирсэн. Энэ бол маш том хөнгө оруулалт, маш том болон гэж байна. А цаашдаа бол үнэхээр маш олон яриад хэлсгүүдээ одоо уулзтуудыг цөхөн байгуулах. Тэгээд энэ бол хамгийн том хөнгө оруулалт болж байна. Таны бас цаашдаа ажиллах бол өндрөө амжилт хүсье. Залуучууд нь бол зөв бодлого, зөв одоо хандлагын ард үргэлж одоо зогсох болно гэдэг хэлээ. Айгу хоёр юм байна. Клубын байрандаа хүү өрөөндөө явчих чадах. За тэгэл төрөнд хийсэнтэй бүх үйл ажиллагаа манай сургуультай хийж. Тэр түрээс мөсөд тэр баг. Харин тэр манай энэ кафе бичэн түрээсээс өөр байгуулга ажилладаг учраас миний үүнд орохгүй. Үнэгүй юм болохгүй. Сайн байна уу? Тэгш. За. За. За.